За сайн байцгаана уу? Амай зоолоор миний профайлыг дагадаг бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр би нэгэн ажил хийж эхлүүллээ. Энэ нь юу вэ гэхээр 2020 оны сонгуульд одоо өөрийн дэмжиж байгаа хүмүүстэйгээ ярилцлага хийгээд тухайн хүмүүсийг илүү сайн таньж мэдхийн тулд одоо энэ лайвыг бас хийж байна. За тэгээд өнөөдрийн манай эхний одоо зочноор Дэмчгийн Болор ах маань ирлээ. За би болон манай гэр бүлийнхэн бол одоо Болор ахын тэмдэглэлүүдийг ердөө хийж байгаа зүйлүүдийг маш анхааралтай ажиглан уншдаг. Тэгээд ялангуяа 2020 оны сонгуульд одоо Болор ах бол их хурл дэвшээсэ гэж бид нэр бол бүрэн итгэдэг. Дэвшээсэ гишүүн болоосаа гэж одоо итгэдэг. Яагаад гэвэл одоо бид нэр юу гэдэг сүүлийн 30 жил хийсэн алдаагаа давтахгүй байхын тулд их хурл одоо юу гэдэг зөвхөн 8-ачд луурчд биш ердөө сэхэтний бүлгийн хүмүүсийг төлхөө оруулах хэрэгтэй байна гэсэн тийм одоо дүгнэлтөнд төрсөн байгаа. Тэгээд өнөөдөр ингээд Болор ахтай ярилцах гэдэг ингээд урсан байна. Тэгээд миний урилгыг хүлээн авсан танд маш их баярлалаа. За энэ болохоор би танд өнөөдөр энэ номыг ингээд дурсгаад энэ ном болохоор 21-р зууны ихэнх үед дэлхий ямар байсан бэ гэдгийг бид нэр одоо ингээд тэмдэглэж үлжээж байгаа. Одоо судар хийж байгаа. Өөрөөр дараагийн 100 мянган жилийн дараа гэхэд одоо энэ цаг үед дэлхийг судалсан хүн, дэлхийг тойрсон хүн одоо ийм улс орн байсан юм байна, ийм соёл иргэншил, ийм шашин, ийм эдийн засгууд орж ирсэн маа гэдгээ бид нэг ингэж хойч үедээ үлдээж байгаа юм судар юм байна. Нөгөө төр би болохоор олон улсын харилцаа Монгол улсын их сургуулийн төгссөн. Тэгээ манайд болохоор дандаа бид нөр гадны номоор өөрөөр хэлбэл манай багш нар маа судлаачид одоо зөвлөлтийн, Оросын, Америкийн, Францын, Английн номуудыг орчуулж бидний заадаг байсан. Тэгээ тэрэнд болохоор маш олон алдаанууд гардаг. Яг тэгэхээр өөр шашинтай, өөр нийгмийн зохион байгуулалттай, өөр одоо ёс зүйтэй хүмүүсийн ном бидний одоо ертөнцийг харах өнцгөөс өөр байсан болохоор ердөө яг монгол хүн гэдэг үүднээс энэ номыг бичиг зарсан. Тэгээд одоогийн байдлаар бол нэг 10 хэдэн дээд шагналыг болчиход байгаа энэ ном байгаамаа. Та тэгээд ердөө маш анхааралтай дүүхийн номыг уншаад бас шүүмжийг бас сонсомоор байгаамаа. За өнөөдөр ингээд өнөөдөр би тантай уулзах гол шалтгаан юу юм бэ гэхээр яг өнөөдөр ингээд мэдээж та зөндөө олон ярилцлаганд ороо зөндөө олон зүйлүүд хүмүүс ярьсан байгаа. Гэхдээ яг би бол нэг бүх мэдээллийг үзэх боломж авахгүй сошиал гэдэг том ертөнц дээрээс нь би бас өөрийнхөө амьдралын зөндөө олон зүйлүүдтэй ингэ тэмцэжсэн болохоор зөндөө олон мэдээлэл цогцорсон байгаа. Тэгэд энэ одоо боломжийг ашиглаад би бас таны тухай илүү сайн мэдмээр байгаа. Нөгөө төгөөр мэдээж одоо миний одоо энэ сошиалыг бол үздэг зөндөө олон хүмүүс байгаа. Гэхдээ Баянгол дүүргийн хүмүүс бас миний энэ сошиалыг дамжуулаад таныг яг хэн бэ гэдгийг бас ялангуяа залуу зарим хүмүүс бол мэдхгүй хүмүүс бол зөндөө байгаа. Тэ өнөөдөр энэ сошиал ертөнц хөгжсөн үед бол хэн мөнгөтэй вэ тэр нь дуу захиалдаг учраас үндэ ингээ сошиал ертөнцид бол одоо заавал мөнгөтэй хүн л өөрийнхөө сурчлагаа илүү тавьдаг, илүү олон хүнд хүрдэг, илүү олон мөнгөөр хэмждэг болчиход байгаа юм шиг юм тийм. Тэгэхээр би танаас эхлээд та хэдэн оны юм бэ? Ямар жилтэй хүн бэ? 62 оны. 7 сарын 28-нд Унгой аймгийн Далдан задгад төрсөн. Унгойн Далдан задгад. За та хотод бол хэдэн оноос? Би бол тэгээд ер нь 18 хоногт л хотод орж ирсэн. Төрөөд 18 хоногт бол миний ээж минь дурсан ярьдаг л да. Чиний бол одоо тэр зандаа бол басичи хүртэл аялалгүй Улаанбаатарын хөртөл хийж хайсан. гэж бол манай ээж минь дурсдаг. За тэгээ Улаанбаатар хотод та аль хаана амьдарч ирсэн бэ? Би бол ордон манай хотын цагдаагийн одоо өмнөх хуучнаар бол хүүхдийн дэлгүүртэй гэж байрсан. Хүүхдийн дэлгүүртэй яг төв бүнзийн хажуудлын хүүхдийн дэлгүүртэй байранд. За таны тэгэхээр аав ямар мэргэжлийн хүн байсан бах вэ? Миний аав бол эхлээд Гүбкний нэрмжид одоо нефт харгуудын институт сурч ирсэн. Тэрний дараа бол багшийн дэд сургуулийг төгссөн. Хоёрыг одоо университет тийм юм. Бүгд найрамд Монгол ард улсын ямар бүгд найрамд Монгол ард улсын үед бол миний аав зүгээр багш байсан. Багш байсан. Одоо сэхэдний хүүхдэн байна тийм. Миний аав багш сургууль үзүүлсэн байсан. За хоёрдугаар үеийн сэхэдэн байх юм. Таны ээж ямар хүн байсан бэ? Миний ээж бас одоо багшийн дэд сургуулийг төгссөн. Бас л одоо багш хүн байсан. Та тэгвэл хоёр талаараа сэхэдэн байна тийм. За таны аав аль нутгийн хүн бэ? Одоо та аль ястан гэж явах уу? Миний аав бол бас Унгой аймгийн харьяат. Тийм юм байна. Зөв. За та аль сургуулиас эхлэв хөө таны аль сургууль төгссөн бэ? Би бол Сүхбаатарын нэрмжид одоо 10 жилийн 2 дугаар сургууль тийм. Одоогийн нөгөө хүмүүнлэгийн сургууль шүү дээ. Тэр үед бол би хүмүүнлэгийн сургуульд бол одоо байрна. Зөв. Уг нь 2 дугаар сургууль гэж байсан байхгүй. Тэгээ миний одоо төгсөхөөс 2 жилийн өмнө бол одоогийн Монгол Улсын сургуулийн эдийн засгийн одоо
тэр факультетийн хойдлын байранд орсон л доо. Шинэ байранд орсон гэсэн. За. Тэгээд би тэнд 80 онд бол өгсөн. 80 онд. Тий. За та их сургууль Би тэгээд бол ингээд тэр үед чинь хүн бүхнийг одоо эсвэлдэг байлаа. Шалгалт өгж ирсэн байсан. Тэгээд би бол шалгалт өгөөд тэнцээд зүйн толгойд улсын одоо Свердловскийн Уралын политехникийн сургуульд автоматик телемеханика гэж мэргэжлийг мэргэжлэр хэлсэн орсон. Тэгээд 86 онд өгсөн. 80-аас 86. Бишэл 82-оос гэсэн үг тий? Тий. 86 онд. 86 онд. За 86 одоо бол та нар 4 жилээс тэр үед чинь 6 жилээс За тэгэхээр тэр ийм бол сургуулийн чанар хамаагүй шал өөр байсан. Яг тэр өөр өснө би одоо яаж мэддэг вэ гэхээр энэ сургууль явахдаа бол нөгөө бүгд найрах Монгол уртцсан захиалгаар явсан. Би манай бэлтгэж штэ тий. Тэр тухайн үед бол бэлддэг байсан шүү дээ. Яг одоо улс орныхоо эдийн засагт хэрэгтэй мэрэгзээр сургалтын. Одоо боловсон хүч нь илүү л байхгүй. Илүү л байхгүй. Тэгээд бол яг төгсөөд ирэхэд ердөөсөө ажлын байр бэлэг. Ийм эс. Тэгээд энэ одоо би төгсөж ирээд Улаанбаатар хотын одоо усан хангамжийн төв гэж үүдэг. Улаанбаатар хотын усан хангамжийн төв гэж төвөл бол маш том байгууллага, инженерийн байгууллага гэсэн. Тэгээд тэнд нь бол би одоо автоматикийн инженер, дараа нь телемеханикийн инженер. Тэгээд би 1900 одоо 2000 Учлаарай 1994 онд бол би гарсан л гэдэг. Тэгэхээр нөө арчил 2 жилийн өмнө бол би цахилгааны ангид нэрээс 90 оноос би цахилгааны ангийн дараа хийж гисэн юм. Аха. Тэгээд 94 онд 94 онд бол манай одоо миний хийжсэн. Улаанбаатар бол тэр үед чинь Улаанбаатар хотыг ингээд тойроод маш олон одоо ийм скважин гэдэг өрөмдөл одоо гүний хот гэсэн. Тэр бол өрөмдөл гүний хот гэдэг манай зарим нь бол санаж байгаа. Гатнаасаа бол ингээд ийм одоо ийм тосхон одоо ийм байшин. Одоогийн юунд штэ цэцэрлэг төрөөлөнгийн тэр үеэсэндээ байсан штэ. Одоо бол харин цаглаа хийсэн. Цэцэрлэг төрөөлөнгийн тэр чинь бол улсын тусгай хамгаалалттай одоо объект гэж. Уулан даах штэ штэ. Бүгдийг нь одоо цагдаа цэргийн харуулттай байсан. Одоо энэ одоо 8 чинь бүгдийг нь газрын нь бол худалдаад тэгээд одоо тэнд одоо юм байшин бариад үнэхээр бол харамсалтай байна. За та тэгвэл 1990 оны одоо би бол төрийн хэрэглэл гэж хэлээд байгаа л да. Тий. Хүмүүс болохоор яг энэ хувьсгал гэж яриад байгаа. Хувьсгал гэдэг юм ямар нэг юм сайжруулалтанд бол хийдэг. Ямар нэг юм муудсан бол чинь тэгээд төрийн хэрэглэл босч байгаа ш. Дээрээс нь яг зөвөр та бол манай ах нарын үе гэж тооцсон тийм. Тэгээд манай үеийнхэн байх юунд гомддог вэ гэхээр бидний үе чинь яг нэг баг нас бол их гоё тайван өнгөрсөн. Гэтэл яг эд өсч одоо ториндаг гоё ингээд залуу нас гэх юм бол тэр наснаа бид нэр талханд очрлоо ердөө зовлон туулсан шүү дээ. Тэр чинь хараа хамгийн гол нь 1985 оноос эхэлсэн энэ үйл явц. Яг одоо 90 онд бол манай төрийн хэрэглэл гэж бол энэ үйл явцаар тесрэлсэн л дээ. Би нэг болохоор 84 оноос эхэлсэн гэж бодоод байгаа. Ягаад тэгэхээр бал даргыг буулгасаар үндсэндээ нэг төрөг толгойг болгочихлоо шүү дээ. Тэгээд тэр нүрээс хээл ахуул нөгөө нэг албан тушаалын асуудлууд үржиглээд энэ 84 оноос хойш бараг үндсэндээ 90 он гэхэд тэр бүх нөөцөө бараад үндсэндээ ингээд юу асан шиг. Тийм ч манай одоо хүмүүсийн одоо ингээд ойлгодог тэр бол буруу. 90 он болоогүй тэр чинь 5-6 жилийн өмнө бол эхэлсэн. Ер нь бол одоо чинь 53 оноос гэсэн үйл явдаггүй юу? Аха. Та ягаад 54 он 1953 онд ямар үйл явдал болсон бэ? 54 оны одоо 3 сарын 5-нд Сталин бол одоо хэсэг улсууд хортуулж ялаад Хрущев, Маленков гэсэн ийм Оросын одоо тэр ордны төрийг хийсэн байхгүй юу? Тэгээд тэрнээс хойш бол одоо чинь 56 оны нөгөө 20 дугаар бүгд хурлаар чинь маш олон гүтгэлгүүдийг гаргасан. Энийг бол зөвхөн бол одоо чинь зөвлөлтийн эрдэмтэд, Оросын эрдэмтэд судалсан төдийгүй барууны олон эрдэмтэд судалсан байдаг. Одоо Америкийн эрдэмтэд, одоо Оросыг судлаач том эрдэмтэд байдаг л да. Тэгээд тэр үед бол гаргасан ялангуяа тэр 20 дугаар бүгд хурал дээр бол гарсан энэ Хрущевийн бол тэгсэн бүх гүтгэлгүүдийг бүгдийг нэг бүрчлэн бол ингэж задаа тайлбарлаж бичсэн ном байгаа юм. Яг шинэ ван гарч ихэр өмнөх вангийн холбоосуудын таслан шүү дээ. Одоо үндсэндээ их гүрний нэг хөл. Одоо юугаар ярих юм бол Брежнев багсагсан дараа одоо Андропов байсан баха тийм. Тэгээд Горбачев хоёр чинь бас л өмнөх бүх холбоосын таслаад манай тэр холбоосонд бал дарга бас хэлмэгдэж байгаа нэг тийм засаглалын гол нь бол ер нь бол одоо Балдаргын үед, ялангуяа Самбуугын үед бол үнэхээр Монгол орны бол үнэхээр тэр хөгжлийн одоо ер нь бол манай улс чинь одоо 2020 жилийн одоо төрийн төвхтэй гэж хэлдэг. Үнэхээр одоо тэр үед бол хөгжлийнхэн дээд өсөлтсөн тийм.
маш олон одоо чинь одоо Монгол орны түүхэндээ хязгаарч байгааг бол инженер, секретарингуудтай, эмчнэртэй, багш нартай. Үнэхээр Монгол орн бол үнэхээр одоо тэр үед маш өндөр одоо би ингэж нэг юм боддیں۔ Одоо энэ би Румын бас биш нэг дэлхийн байрны 12 жил явсан. Нийтдээ 86 улсын түүх, соёл, ёсоос дотроос нь ороод судалж байгаа шүү. Би нэг хүмүүс нэг аялагч гэж бодоод байдаг. Нэг буудалд буугаад биш би болохоор яг тэр хотын төвд нь хүмүүст нь танилцсан, амьдрын гэр орчныг танилцсан, хотын заах, хөдөө нутаг, сум бүх юм үзээд ингээд архив цуглуулад яваад байгаа байхгүй. Тэгээ надад нэг манайхтай адилхан үйл явдал хаан санагдсан мэхээр Румын улсад яг адилхан үйл явдал надад болсон шиг санагдсан. Тэгээ тэнцээ яасан гэсэн чинь яг нь тэднэр чинь бас нэг хүн амын өсгөх бодлогыг маш эрчимтэй хийсэн байт юм байна. Одоо хэдэн оноо үдчихэд гэлээ. Ер нь социал гэдэг чинь бол нийгмийн гэсэн үг. Нийгмийн одоо нийгмийн олонхын үзэл санааг тэгээд тэр бодлого манайх яг адилхан хэрэгжүүлсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл айлын хүүхдүүдийг дэмжих цэцэрлэг сургууль одоо тэр тэтгэвэр мэтгвэр би юу сандаг вэ гэхээр наа жоохон багт айл нэг жоохон хүүхд байх юм бол ойрхон байдаг юм сүү түгэх газараас сүү тарг марг өгдөг байсан. Энэ бол бас л өөр хаач байхгүй тийм хэлсэн шүү дээ. Ер нь бол ирээдүгөө анхаарч байгаа. Бид нар бол өнөөдөр ер нь хөдөлмөрчин хүн 8 цагаар одоо хөдөлмөрлөх. Тэгээд тэрний хоёрдугаарт нь болохоор бол ер нь жилдээ нэг удаа одоо цалинтай амрах. Одоо олон хүний одоо энэ мэтийн одоо хүүхдүүдийг бүгдийн төлбөргөө сургах. Энийн чинь бол социалын тийм. Ер нь бол бидний чинь хүн болох гэдэг хамгийн гол нь социалын энэ үзэл бол маш чухал нэгд номерын одоо чухал одоо хүчин зүйл болсон гэж эрдэмтэн судлаачид үзсэн шүү. Тэр үнэн бид нар бол хамтдаа бие биендээ тусалж ийж бидний бол ус басдаг. Ер нь хүн айл гэр бүлсэн Homo sapiens анх үүссэн бол гол юм болоод асуудлыг болохоор үнэхээр галын өмнө оруулдаг шүү дээ. Нэгдүгээр хүмүүс бол тэр үеийн одоо хүн төст одоо сармагчингууд хоорондоо бол эвлэлтэн нэгдэж биенийг хамгаалж бие биендээ одоо зовгцохт нь тусалж ийж энэ усууд бол ингэж усад одоо тэр одоо өрсөлдөгч усад одоо нидерлаач гэдэг манай тэрийг үзэж байгаа нь нэгж байгаа. Энэ улсуудын дундаас бол өнөөдрийн одоо хүн төрөлхтөн үүсэн анхны бол одоо зохион байгуул ялангуяа бидний хамтыг бидний чухамдаа хамтыг хүн болгосон байхгүй одоо өнөөгийн Homo sapiens үл. Тэгээд яг би зүгээр нэг ийм сони анзаарсан. Тэгээд яг Румынд одоо юу одоо Румыны тэр түүхийг уншижсэн чи яг Монголтой адилхан үйл явдал яасан гэхээр за та 90 оны ингээд хөслөлийг санаж байгаа бол Сквадрын талд манай гэр бол багтаа өргөдөлтэй. Өөрөөр хэлбэл би хичээлдээ явах болгондоо л тэр нэг олон мянган хүмүүс ингээд талбай ялтын талбай дээр ингээд цугласан байдаг гэсэн. Одоогийн тэнгисийн талбай гэсэн үг шүү дээ. Тэгээд би тэр үед болохоор ингээд энэ олон залуучууд ингээд яагаад босоод байгаа юм болоо би бас 90 оны өсгөлн тараас залуучуудыг бас маш буруутгадаг байсан л да. Залуучууд ингээд босоод ингээд төрөө унгаагаад үйлдвэрөө бүгдийг байхгүй зараад одоо ингээд байгалаа сүйдэж байгаа. Гэтэл бид нар дээр ямар асуудал гарсан гэхээр яг Румынд болсон үйл явдал нь бид нар нөгөө нэгдсэн төлөвлөгөөгөөр явж ирсэн шүү дээ. Нэгсэн одоо жишээл юу гэдэг за энэ эх жил тэдэн хүн ам нэмэгдэн 10 жилийн дараа манай боловсон хүчний багтаамж тэд болно гэд бид нар тоогоор ингээд одоо үед 10 жилийн дараа 10 хүнтэй болно 20 жилийн дараа 30 хүнтэй болно гэж нөгөө нэг эдийн засгийн тооцоогоо хийж идэл бүх юмнуудыг тооцоолсон юм. Гэтэл бодит амьдрал дээр ерөөдөө санаж байгаа миний санаж байхаар 80 он 70 оноос 80 оны үед айл болгонд өнөөдөр 8-9 хүүхэдтэй. Тэгэхээр нөгөө бидний тооцоолсноос магадгүй 3-4 дахин илүү хэмжээний одоо энэ нөгөө ажлах хүчин боловсон хүчин гараад ирсэн болов уу надад их санагддаг. Яг нөгөө нэг бидний бодож ирснээс бид нар чинь 50-60 оны үед тийм бол байгаагүй. Ер нь бол одоо чинь мэдээж манай улсууд ялангуяа одоо чинь тэр социалын хүн өсөн үржих бол маш таатай нөхцөл байсан учраас тэр бол тэсгэлт болсон шүү дээ тэр хүмүүс. Ер нь бол одоо чинь манай энэ улсуудын одоо сүүлийн үед яриад байгаа хүнээс одоо чинь юу гэдэг юм төлөвлөгөөнөөс болоод ч юм уу бид шашиг нааж байгаа. Тэгээс бол өнөөдрийн одоо энэ барууны гүрэн чинь бүгдээрээ бол одоо чинь төлөвлөж байгаа шүү дээ. Өнөөдөр гэтэл одоо чинь одоо Android одгүй нөгөө iPhone-ы одоо чинь 14 дугаар хөлбөрийнх нь програм хангалтын бэлэн болсон байна шүү дээ. Өнөөдөр тийм ер нь бид нар маш олон жилийн турш судалж өөрийгөө мэддэг. Хамгийн гол нь бол бид нар колоничлд орсон учраас ер нь имийг төлөвлөх хэрэггүй, имийг мэдэх хэрэггүй, мэдэхгүй байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр entertainment шоу үзэж байж сарамгч шиг байж байгаа. Одоо яг эргүүлээд хүний сарамгч болгочихж байгаа байхгүй юу үндсэндээ. Өөр юм болж байгаа. Тэгэхэд бол бид нар хамгийн гол нь хүн шиг амьдрия. Хүн гэдэг чинь бол зүгээр гаднаас нь харахад хүн шиг биш. Тархитологоо ажиллаж үлгэр хүний ёсоор амьдрия. Хүн шиг хоорондоо эвлэлтэн нэгдэж амьдрия гэсэн энэ үзэл санаал явсаар байгаа социалист үзэл санаа болсон. Тэгээд энэгээр бол бид нар одоо ингээд 70 одоо жил явсан боловч тэр болгон бол нэг жиг тэгээ байгаагүй. Маш олон одоо олон стартапуудыг даваад дотны яг үнэ
даваад тэгээд бол 90 онд ирэхэд хамгийн гол нь 90 оны үед бол манай одоо чинь ховсгол болох одоо чинь тийм төрийн эргэлт их ямар ч бол шалтгаан байгаагүй. Энийг бол яг муудахсан байсан. Гэвч бол энийг чинь хамгийн гол гаднаас нь бол төрхсөн. Ялангуяа энэ дээр бол одоо зөвлөлийн өдөртөг Горбачов бол одоо чинь үнэхээр ер нь ганцхан одоо өөрийнхөө одоо зөв хөлбөсийг залсан төдийгүй бүх социалист орнуудыг одоо барууны тусгай албатын одоо ичл тавьчихсан л дөө. Бид бол одоо чинь Мальтад очиж хэлсэн шүү дээ нөгөө эцэг бүүштэй уулзж байхдаа бид одоо чинь социалист орнуудын хэрэгт оролцохгүй гэж одоо. Үнэхээр бол тэр чинь одоо баруунтай бол одоо чинь Монголыг одоо харьцуулахад үнэхээр бол харьцангуй жижигхэн ус мөн цэрэг дөнгөж өгч байгаа. Тэр бол цэвэр урагч байсан. Энэ хүн бол одоо чинь одоо ч гэсэн зөвлөлт амьдрахгүй байгаа шүү дээ. Германд очсон. Ер нь бол би саяны нэг ярилцлаганд хэлсэн. Энийг бол бүр дэлхийн 2 дугаар дайны үед бол эцгийн одоо нөгөө гэр бүлийн одоо Ставрополийн одоо хязгаарлалт амжилж байгаад Германы зэргүүд чинь эзлэгдсэн шүү дээ. 1942 оноос одоо 43 оны намар хүртэл эзлэсэн. Энэ хугацаанд Германуудад үйлчилжсэн тухайгаа Германы офицеруудад нөгөө дахиад зулмуулж өгчээсэн тухайгаа тийм түүх байдаг. Яг энэс эхлүүлээд одоо Горбачовыг одоо Германы тэр Гестапо одоо СС-ийн одоо тусгай албад бол тэрийг бол хараанд аваад байнга бол тэрээс дайны дараа бол үргэлжилсэн. Ер нь бол яг энэтэй холбогдоод хэлэхэд бүх нацистуудын цэргийн гэмтрэгтнүүд Америк, Англи одоо чинь энэ бусад улс руу гарч зогссон шүү дээ. Шүүхээс зогссон ялж авсан байхгүй юу? Энэ бол юм явсаар байж байгаа л одоо 91 он гэхэд бол Горбачов бол зориудын одоо чинь одоо юу гэдэг тэр үед одоо дотоос шатан өрсөлдөгч байсан бол өрсөлдөгчүүдийн нэгдүгээр зайлуулсан байна. Хоёрдугаар бол Горбачовыг бол коммунист намын нэгдүгээр одоо хүн болох бүх одоо ажиллагааг гараар хийж гисэн. Санхүүжүүлэхээс ахвал одоо манай энэ төр гарсан зарим хүмүүс шүү дээ. Гадны санхүүжүүлэлт тийм. Яг ингэж бол тэд нар хийдэг. Хэдэн үед амьдсан ч гэсэн бол тэдний одоо тэдний хамгийн гол нь бол үзэлцэн бид нар өдөөсөө тэднэрт одоо социалист гүрүүндийн зүгээс барууны орнуудыг ямар ч одоо чинь тийм аюул занг учруулдаг. Ер нь бол бид нар инх таймаар 50 одоо чинь зэрэгцэн орчин энэ янз бүрийн бол одоо үйл санаа байсан хүмүүс мэдчихэж байгаа. А гэхдээ бол нэг зориудын хамгийн гол нь бол капиталист ч өөрөө нурах гэдсэн байхгүй гол нь 86 оны байхгүй шүү дээ. 86 оны үеэс бол үндсэндээ бол эдийн засгийн талаар гэхэд бол ердөөсөө бид нурах гэдсэн. Одоо би энэ дээр зүгээр ганцхан жишээд орцох чинь одоо барууны гол нь эдийн засгийг одоо тодорхойлдог Америкийн ялангуяа одоо NASDAQ гэж бол тийм нэг тийм юу гэдэг шүү дээ. Тийм одоо үнэт заяаг биржийн бол категорикод нь унс түүхэндээ байхгүй хэмжээгээр унаад. Тэгээ ер нь бол одоо чинь тэр үеийн эрдэмтэн судлаач бичижсэн. Үнэхээр бол одоо чинь капитализмд одоо чинь үнэхээр ичил болохгүй юм бол одоо чинь ямар ч найдлахгүй болсон. Тэгэхээр яг соц унжиж соцын шимж яг үнэ соцын шимж одоо чинь маш том бааз байгаа шүү дээ. Одоо ч гэсэн бол одоо чинь байгаа шүү дээ. Тий. Одоо ч гэсэн бол тэд нар чинь асар их хөртөө. Үнэхээр бол дотор талд нь аяйгүй олон асуудлууд олон жилээр хоригдлогдсон юм багуудаар гарч байгаа шүү дээ. Одоо сая ингээд коронад яаж арчаагүй байж чинь тийм үү? Тэгэхээр би нэг юм надад одоо шил за 90 онд та ингээд 94 онд ингээд юунд ажиллахаа боллоо. За та 90 оныг яаж давсан бэ юу гэдэг. 90 онд бол үнэхээр хэцүү байсан. Яг одоо ялангуяа яг тэр үед л бол мэдэгдэжсэн л да. Ер нь бол тэрийг өөр одоо тийш явчлаа гэдэг нь над мэдэгдэжсэн. А би бол мэдээж 90 онд бол байхад тухайн үеийн байсан Монгол Ардын Хусгалт намын одоо тэр тухайн үеийн одоо удирдлагуудыг үнэхээр улс орноо зөв зөвтэй үзэж чадахгүй байна гэж бодож байсан. Би нэг инженер байсан учраас ер нь бол өөрийнхөө галзуу юмнуудыг игээл явдаг байсан. А тэгээд ер нь 92 оны тэр нөгөө үйл явдлууд тэгээд ялангуяа бол ховчлол эхлээд би ер нь энэ буруу явчлаа гэдгийг ойлгосон. Энэ үйл явдлыг ховчлолч юм бол бид нэр зөвлөлтийг л бас дагцсан шүү дээ. Зөвлөлтөд яг юм үйл явдлууд байдаг шүү дээ. Гол нь болохоор зөвлөлтийг бол бид нар давсан боловч хамгийн гол нь бол тэрнээс өмнө биднийг бол 92 онд бол олон улсын валютын дэлхийн банкны гишүүн болсон байхгүй юу? Тэр шугамар бол илүү байсан. Зөвлөлтийн үед яг тийм юмнууд болсон гэхдээ бол хамгийн гол нь бид нар нөгөө ховчлолыг бол явуул гэдэг тийм тийм нөхцлөөр одоо өөрөөр үйлдвэрлэгүй болох гэдэг тийм нөхцлөөр одоо чинь бид нар зээлүүд өгсөн байхгүй юу? Бид нар бүх үйлдвэр байхгүй болсон шүү дээ. Тэр үеийн удирдлагууд бол бүгдийг бид нар мэдэхгүй гэж хэлсэн. Бүх хүн бид нар энийг бол ойлгохгүй байна гэж олон бол манай тэр үеийн одоо их хэрэгчид одоо албан ёсоор мэдэгддэг байсан шүү дээ. Бид нар олон юмыг мэдэхгүй. Гэвч бид нар нөгөө дэлхийн одоо бусад нөгөө хамтын одоо нийгэмд гэдэг татан оруулна гэдэг нэрийн дод Монгол улсыг үндсэндээ одоо юу неоколоничлын энэ бодлоготой татан оруулсан. Тэгээд тэр цагаас хойш юу ердөөсөө
бидний нөгөө Монгол төгрөг гэдгийгсэн бол Монгол төгрөгийг цоош нэр оруулж ирсэн шүү дээ. Өнөөгийн одоо ингэж Одоо өрөнд баригдсан. тий өрөнд баригдсан. Өөрөөр хэлбэл одоо сая би нэг юм сони анзаарлаа л да. За Венесуэл улс өөрөө одоо алтны нөөц хичээл Лондонд хадгалж ирнэ шүү. Тийм ээ. Яг тийм байгаа. Венесуэл улс мөнгө авъя гэхэд Лондон өгөхгүй байж байгаа байхгүй. Тэгэхээр манай ард ч бас Лондонд байдаг. Өнөөдөр ч гэсэн бол манай дээр алттай гэсэн бичгэл байгаа учраас 1 грамм ч алдахгүй. Колон улсад алт байх одоо ирэхгүй байхгүй колоноос өөрийнх нь алттай байх юм. Тэгээд оронд нь цаас өгсөн. Зүгээр цаас өгсөн. Тэр цаас нь тогтмол унжээдэг. Тий, тогтмол унжээдэг. Ийм л байхгүй. Тэгээд бид нар чинь өөрийнх нь одоо манай алтыг авчид өөр дөрөө байршуулна гэдэг зүгээр байршуулдаг гэдэг биш. Энэ бол тэр улсын ядангуяа паунд стерлингийн одоо яг тэр ханшинд маш хүчтэй нөлөөлдөг. Ер нь тухайн улсад бол өөртөө бол эдийн хэмжээний алтан хадгаламжтайгаас одоо тэр хүнийх нь байх нь өөр бусдыг байх хамаагүй. Тухайн улс яг энэ цаг минутанд ямар хэмжээний одоо банк шиг өөртөө юу хадгалсан бэ? Тэргээр нь ханшин яг хэдэн зээл байна те. Бид нар бол тийш одоо ядангуяа офшор одоо энэ тэнд банк хадгалууд чинь одоо дэлхийн одоо энэ колоничлын бүрнүүдийг дэмжиж байгаа. Тэгээд эргээд бол бид нарыг бодохдоо тэр бүх юмыг нь өртөсөн. Бид нар олон улсын ард түмнүүдийг сүрүүлсэн маш их туршлагатай учраас ямар одоо цэгүүдээр нь дард яаж одоо хурдан энийг үйлдвэрлэлгүй боловсролгүй эрүүл мэндгүй болохгүйг мэдхийн цатаар мэддэг болсон. Би одоо жишээл тэр юг санд юм аа. Одоо манай тэр нөө мягнат юуны сан гэдэг нэг байсан шүү дээ. Тэгээд нэг 250 сая доллар өгье. А та нар өөрийнхөө бүх энэ эдийн засгийн тогтолцооныхаа бүтцийг бидэнд өгөх гэдэг. Өөрөөр хин ямар салин авдаг. Монголын суцыг бүгдийн одоо айлаар ярих юм бол би дайсны айлда манай гэр бүл аав тэдэн төрөг салаа авдаг, ээж тэдэг авдаг, манай зээл тэд, манай хөрөнгө гид гэдэг чинь бүх юм бид нарыг захирах хэрэгтэй болчихж байгаа. Тийм хэрэгтэй болчих. Ер нь бол энэ чинь маш олон удаагийн үйл явдал болсон. Зүгээр би энэний эсрэг бол үндсэндээ бол 20 гаруй жил тэнцэж 22 жил. Би 98 онд 96-аас 98 онд бол би санхүү эдийн сургуульд ороод миний бол гол зорилго болохоор үнэхээр зах зээлийн эдийн засаг гэдэг юм юу гэдгийг судлах гэж орсон л доо. Тэгээд бол би ихний хичээлүүдээс нь үндсэндээ буруу юм буруу замаар явж байгаа. Тэнд бол маш энгийн ухамсарын түвшинд ойлгоход үнийн юм шиг тийм онол заадаг байхгүй. Тэр амьдрал дээр биелэх ямар ч болцоог үндэсгүй юмнууд зааж. Одоо тэгэл яг колоничлын нэг бодлого би Африкт юу анзаарсан гэхээр аль нэг улс тухайн улсыг эзлэхийн тулд тухайн улсын эксхэтэн айлуудын хүүхдүүд нь виз үнэгүй scholarship гэдэг үнэгүй сургууль өгөөд энэ бол цэвэр колони өөрөө дахин угаачсан шүү дээ. Тэгээд нөгөө хүүхдүүд нь одоо тэр сургуулийг Кембриж юм уу Харвард юм уу тэр сургуульд нь сураад ухаантай болж байгаа гэж бодож байгаа боловч өнөө хэрэгтэй тархинд нь тэр нэг буруу програм суучж байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл хүнээс мөнгө зээлэхгүй л бол амьдрч болохгүй гэдэг нэг тийм болчиход байна тийм. Тэгээд тэр бол мөнгийг бол нөгөөд зүгээр агаараас хэвлээд одоо зүгээр бодог цаасаа хөтлөө тэгээд эзэнгийн сүүлийн үед бол электрон хэлбэрээр оруулдаг болсон шүү дээ. Одоо манай банкч тийм шүү дээ. Яг бодит мөнгөөс 10 дахин баг. 10 дахин мөнгө. Тэрнээс шиг яг бодит судлах юм бол зарим юм хит үнэлээд таалагдсан байна. Манайд бол үндсэндээ тэдний колон болсон учраас айдуудыг түмэн асуудал хоригдсон байна. Энийг бол шийдэх хэрэгтэй нь ойлгомжтой. Тийм учраас бол би мөрийн хөтөлбөр дээр бэлдсэн байгаа л да. Хамгийн гол асуудал бол бид нэр одоо энэ колончс гарья. Эдний гарга болсон одоо энэ даварсан одоо энэ ман дэглэмийг түлхэн унагья гэсэн. Үнэхээр бол одоо Элбэг дөрж одоо Батуулах одоо Баабар ах гэдэг манай ах нар үйл дээ. Тэгээд би бол нэг Монгол үндэстэн гэдэг утгаараа бүгд бол ах トゥ нар. Тэгээд энэ ах нар бол таны үеийнх үү? Яг миний үеийнх. Энэ хүмүүсийн та ямар бодолтой? За би юу гэж боддог гэхээр бид нар нөгөө гадаадаас буруу програм, буруу юм олж ирээд тэгээд 90 онд одоо шил арчлал гэж яриад өнөөдөр манай үеийн хүртэл манай үеийн хүртэл арчлаа ойлгохгүй юм шүү дээ. Бид нар ингээд арсан гэдэг чинь зөвхөн ардын засаг гэсэн үг шүү дээ. Яг гоо ардын засаг үг биш. Монгол улсад бол ер нь ардчлалыг бол орчуулсан өөр ус манайхаас бараг өөр газар байдгүй хаа. Демокраси гэж байгаа шүү дээ. Тэр чинь эртний Афины демосчуудын засаг гэсэн үг тийм үү? Түмний засаг. Краси засаг. Демос чинь бол эртний Афинд байсан хүн амынх нь 20% одоо эзэлжсэн демос боол эзэлжсэн байсан баггүй. Бас тийм юу юм бэ? Тийм гол нь хамгийн гол юм нь тэгвэл демог ягаад яг манай ард түмэн гэдэг чинь бол хаадаг үе үг шүү дээ тийм. Ардаа байгаа түмэн хүн гэсэн үг шүү дээ. Тийм. Одоо азар миний ард бол түмэн юу байна гэдэг үг тийм. Тэгэхээр тэр чинь эртний Афины бол тэр чинь ер нь бол тэр манайгаар бол ноёд юм байна. Ноёдын засаг. Дандаа бол ноёдын засаг. Тэр чинь дандаа боол эзэлжсэн байсан баггүй. Ер нь зүгээр хамгийн доод 5 6 боолтой. Ер нь бол тэр үед бол ингээд боолынхын тоогоор одоо чинь баянаа илэрхийлдэг тийм үү? Ийм байж л дээ тэр үед бол. Яг энэ чинь демосын засаг л баггүй. Демос гэдэг нь миний толгой дотор бас нэг болтыг чангалаад байна. Би сайн тэгвэл орчуулгын алдаа хийжсэн. Яг л алдаа. Энийг би зориуд хийсэн гэж боддог баггүй. Манайд ер нь ингээд ямар нэгэн манайд улс түмэнд урд нь бол хязгаар түүхэндээ байгаагүй ийм
одоо чинь нийгмийн байгууламж улс төрийн тогтолцоо байсан бол байгаагүй байсан бол энийг бол нэрлэх юм Монгол үг байхгүй шүү дээ. А тэрийг бол зориуд зүгээр ойролцоо утга санаагаар нь яг манад бол одоо жишээлбэл арсан социалист засал бол байсан шүү дээ. Одоо 50 60-аад оны номууд арсан социализм одоо ардын заслыг бид нар 24 оноос авсан. Тэгэхээр арчил манад байсан байгаа даа. Яг манад хүмүүс манад юун дээр андуураад байна гэхээр арчилсан социалист засаглыг бид нар 90 онд арчилсан хөрөнгөний засалаар арсан капиталист болсон юм. А энэ нэг одоо шил Батуулах одоо энэ Баабар ах мах одоо энэ илбэг дож ахнаар болохоор энийг мэдгүй юм шиг би санагдав. Одоо ч гэсэн ухаахгүй байгаа. Нэг бол ойлгохгүй, нэг бол хүмүүсийг угаасаа тархин нугаацсан болохоор тэрүүгээрээ тоглож аваад байна. Би бол энийг зүгээр чиний ярьж байгаа үнэхээр тийм байгаа. Одоо ойлгохгүй гэж байхгүй. 90 онд бол ойлгохгүй 25 та залуу. Одоо тэдэнд ягаад ингэж зүтгээд байна гэхээ тэд нар маш олон гэмт хэрэгүүд хийлгэсэн байхгүй юу? Хийлгээд тэд нар чинь баримтжуулаад авцсан. Ялангуяа бол одоо илбэг дөрж цэвэр амикент юм шүү дээ. Ер нь хүнийг ингэж гадаадны технологийн албуудад илсүүлж авахдаа хүний сэтгэл зүйн хөргийг нь одоо зурна гэж тэд нар ярьдаг л да. Барьцаанд оруулах. Тийм, барьцаанд оруулах. Баабарыг бол яг жинхэнэ бол Английн одоо энэ бүр Америкийг бол одоо чинь банк санхугаар өнөөдөр алдах гэж байгаа. Энэ бол одоо юу гэдэг нь долларын эзэд ер нь дэлхийд мөнгө гэж бол нэрлээд байгаа. Энэ бүх юмнуудын эзэд. Энэ олон зуун жилийн бол капиталист одоо замаар явцсан. Энэ улсуудын бол яг тэр өнцгөөс имийг бичдэг, уриалдаг ийм улсууд ахгүй. Ер нь ямар нэгэн Монгол орнд болохгүй юм болохыг бол мэдэх амархан байсан л та. Тэр бол нэлбэг дөрж ялангуяа Баабарыг бол юу бичдгийг бол би анхааралтай уншдаг байсан. Дандаа эсрэг юм шүү дээ. Дандаа хүмүүсээр түмэн олон асуудал байж байгаа чинь тэрэн дотор нэг хоёр асуудлыг л одоо чинь нэг тийм томруулаад бусдыг нь огт дутахгүй байгаа шүү дээ. Одоо жишээл ингэж байгаа уншиж байгаа юм идэхгүй усуд болохоор тийм юм шиг байна. Тийм бүгд одоо гэж байгаа бүгд найрд Монгол ард одоо ах нарын ярьдэн шүү дээ. Бүгд найрд Монгол ардын усуд хүмүүс бол боол байсан гэж байгаа байхгүй. Бидний аав ээж өмнө өнөр боол гэдэг бол хүний өмч шүү дээ. Өмч. Тийм бидний аав ээж өмнө өнөр бол боол байгаагүй бид нар бол өдөр шөнөгүй ажиллаад үр хүүхдийн төлөө улс орны босхын төлөө бид хагас сайн гэдэг үг чинь үндсэндээ хагас өдрөөр ажиллажсэн юм шүү дээ. Тэгж ажиллаж байсан хүмүүсийг боол байсан гэж хэлээд байгаа байхгүй. Гэхдээ ер нь бол энэ чинь бүтгэлгүүд байгаа шүү дээ. Маш олон бүтгэлгүүд энд 30 жилийн хугацаанд бүтгэлгийн үнэхээр мэдээлэл гэж яриад байгаа. Манайхан өнөөдрийн байгаа одоо амьдарч байгаа энэ үеэс гэсэн сайн мэдэхгүй ус олон байна шүү дээ. Одоо манайхаас дараагийн үеийнхэн байна да 30 та залуучууд тэд нар одоо тэгж байна ингээд яг одоо энэ нөгөө нэг Батуул ах эдний програмаар явцсан байна л да. Тэгнэ өдөр дээр үед ч одоо ингээд ийм машин эдэр байхгүйсэн. Тэгээ одоо сайн машин чинь байхгүй. Сайн гутал үйлдвэрлэдэггүй тий. Одоо үүдэн муу байсан. Тэгэл өнөөдөр ингээд айл болгон машинтай юм. Би хэлдэг байхгүй. Энэ бол машин гэдэг чинь энийг хүн гэрийн тавилга одоо байгалийн бүх хүмүүс сүйтгэжээд гэрийн тавилгаа зарчаад хүн гутал авч өмсчихэд гоё явж гэнэ гэж хэлэхээр утгагүй байгаа байхгүй. Тэгээ тэрийг болохоор эдгээр юу гэж хэлээд байгаа хэрэг одоо ийм амир хөгжсөн байна. Одоо ийм их барилга баригдсан байна. Гэтэл энэ их барилгыг бүгдийг ингээд хэрвээ долларын ханшитанд оруулах юм бол өнөөдөр бидний зээлээс хамаагүй хэмжээний зээл нь илүү их байгаа. Зээл нь маш өөрөөр хэлбэл бид нэр өртөө ганган хүмүүс яваад байгаа байхгүй. Ер нь Америкийн одоо чинь яг ийм шүү дээ. Ер нь хулгайч тийм доорч уус чинь зөвхөн өнөөдрөөр амьдэрдэг байхгүй юу? Тэг учраас тэд нар бол тодорхой хугацаанд маш одоо чинь одоо баян тансаг амьдэрдэг. Гэвч хэсэг хугацаанд дараа суурил гарцаагүй. Ер нь капитализм гол одоо онцлог чинь бол байнгын одоо чинь хямралын дунд амьдэрдэг шүү дээ ер нь. Бид нар урд нь бол багтаа тоглоом шиг шүү дээ. Та мэдгүй нөө санал гол тавьж байгаа сандаас нэг хүн ингээд таарж байгаа суудаг. Яг тийм нэг хүн заавал хэлэгдчихэдэг тийм шүү дээ. Ийм бол одоо тэгээ ер нь бол одоо энэ улсууд чинь яг би одоо сүлийн одоо боддог байлаа л да. Тэгээ яагаад нэг хэсэг нь ойлгоод нэг хэсэг нь ойлгодог юм бэ гэдэг асуудыг явсаар яж байгаа би тархины судалгаан дээр хийсэн. Тэгээ ер нь бол энэ тархийг бол яаж судалдаг юм бэ? Би тэрний талаар бол олон дээрснүүд сонссон. Тэгээд олон ном хийсэн л да. Ер нь бол тархины талаар бол би тодорхой судалгаа. Тархи судлаач хүмүүс бодлоо зэрэг хүмүүсийн одоо тархины бүтэц зохион байгуулалт яаж одоо бидний бүтэц зохион байгуулалтын дотор байж байгаа хэсгүүд хүний үйл хөдлөлд яаж нөлөөлд юм бэ гэдгийг бол олон жил судалсан. Ялангуяа энийг бол 1917 онд бол октябрийн хувьсгалын дараа одоо большевикуудын хэлсэн үгээс бид нар дандаа бол урдлын бүх одоо энэ боолын нийгмийн төр чинь хүмүүс дандаа байгалийн хуулиар амьдарч ирлээ. Байгалийн хууль гэдэг бол биологийн хууль. Биологийн хууль гэдэг бол одоо амьтныхаа аль хүчтэй яг жунглийн хуулиар амьдарч ирлээ. Одоо бид нар оюун ухаанаар амьдрья гэсэн ийм бол зорилго тавиад асар богино хугацаанд маш их одоо чинь энэ одоо 70 жилийн одоо Оросын төв манай төвийг бол үзсэн бол 70 жил чинь бид нар эдийн засгийн хориг дунд байлаа шүү дээ. Өөр бусад оронтой хөдөн дайны. Дайны нөхцөл байдал буудаггүйсэн дайн шүү дээ. 1941 онд бол одоо манай одоо ялангуяа хойд хөршөр бол том дайн дэлхийн дайн өдөөсөн. Тэгээ бидэрт бол юугаар ялгдсан байхгүй юу?
зэвсгийн хүчээр бол бид ялагдсан баг. Тэр олон хүмүүс бол байсан. Бүх хүмүүс бол дайнд бол амнасаа өргөж ирсэн. Тэдний олон 27 сая хүний амнасаар бол бид авчирсан. Гэвч бид нар хамгийн гол юм алдсан байхгүй. Нөгөө ер нь бол Сталин 53 оноос хойш бол тэр Хрущевын тийм юмар чинь бид нар нөгөө соёлын тусгаарлалтыг алдсан байхгүй. Соёлын тусгаарлалт гэдэг. Тэгээд тэр барууны одоо чинь соёлын юмнууд орж элдв бол өнгөтэй одоо чинь юм сэтгүүл мэтгүүл элдв юмнууд орж ирээд хүмүүсийн аажим байна. Тэд нар бол ингэхдээ хамгийн гол нь энэ тагнуулын тусгай ажиллагаа маш хүчтэй явуулсан. Тэгээд тэрэн дотроос удирдлагтанд байж байгаа хэдэн үнүүдийг элсүүлж маш одоо чинь одоо тийм хямдхан аргаар бид нөгөө одоо гүтгэлгийн аргаар, говь үлдийн аргаар үннийг бол ганцхан байдаг чинь үнэнтэй төстэй маш олон юм бичдэг. Ер нь бол чинь олон хүмүүс өөрөө хэлсэн байгаа ш. Хүн төрөлхтний дүүгэн дөрөвөөсөө байсан бүх тархины болгын 80% англи хэл дээр байд юм аа гэж. Тийм үү? 80% шүү. Яг гэвэл тэнд чинь ердөөсөө тийм үнэнтэй төстэй гэсэн утгатай бол хутлаа имиж чинь юм яаж тайлбарлах. А тэгээд бол хүн ингээд ном бичсэн. Одоо жишээ миний орчуулсан тэр нөгөө Джон Перкинсийн одоо эдийн засгийн албаны намжлагч гэдэг номыг 30 одоо 20 гаруй хэвлийн одоо компаниуд танилцуулсан бол тэний нэг нь чимдэг байхгүй. Таны ном бол маш сонирхолтой ном байна. Гэхдээ бид нэр хэвлэх чадахгүй л гэж байгаа. А тэгээд тэрнээс Америкаас бол үнэхээр бол тэр одоо нэг тийм хэвлэн нийтлэгч олоод тэр бол үнэхээр иргэний зэрэг гарч иж одоо чинь тэр Джон Перкинсийн эдийн засгийн албаны намжлагч номыг хэвлээд тэр номч гарсан даруйдаа болохоор Нью-Йоркийн одоо Нью-Йорк Таймс-ийн одоо бестселлер хамгийн одоо чинь сайн борлуулалттай номын зэгсэлт 6-7 хоног тэрсэн ном шүү дээ. Тэгээ Америк үчсэн өөртөө угаалгацсан юм шүү. Би одоо жишээл ингээд Монголд зөндөө хүмүүс хэлдэг ингээд Америк дайсан ингээд би бол Америк дайсан гэж үздэг. Америк ард хүмүүс би одоо Америкт ингээд үндсэндээ барыг судалгааны ажил бол нэлээд их хийсэн. Одоо бүх нутгуудаар нь судлаад одоо жишээлбэл ямар дотоодын аюул Америкт байна. Жишээлбэл арьс өмнө үзлийн хоорондын эдийн засгийнхаа байна, шашин шүтлгийнх байна, газар зүүх байна, соёлынх байна гэдэг. Тэгээ би ингээд нөгөө нэг түүх судлаач хүн болохоор ингээд бусад улс орны түүхтэй харьцуулаад байх. За энэ улсын нийгэм бол одоо энэ шатан дээр явж байна. Зөвлөлт холбоо тус гэдэг чинь 3 жил дотор байхгүй болсон ш тэр томгоор. Тэгэхээр юу гэж зөрүүдээр дотроос нь бол байхгүй бол ямар ч юм ундаг юм тогтолцоо. Одоо нэг байгалийн хуулиараа томроо жижигэрдэг юм хугацааны асуудал байдаг. Тэгэхээр би тэр нэг юуг гаргаад байгаа байхгүй. Одоо хэдийн хугацаанд ямар хагардлууд байж болохоор нэ Америкийн нэгдсэн улс жишээлбэл одоо энэ тодорхой хугацаанд энэ нэг капитализм чи өөрөө хямралтай систем. Өөрөө буруу програм учраас буруу програмаар угаасаа эвдэрх жамтай. Тэгэхээр би нэг хугацааг яг ойролцоо гаргаад байгаа боловч яг ямар одоо шинэ улсууд гарч ирэх үү бид нар тэднэртэй ямар харилцаа ирээдүйд тогтоож болох уу гэдэг нь би одоо бичээд байгаа. Яг гэвэл магадгүй ирээдүйд зарим хүмүүс уншаад энэ намаа одоо зүгнөөд исэн мэн гэж бодож би зүгнж байгаа биш. Судлаачны хувьд нийгэм судлалын хувьд ингэж гарч болоод байгаа байхгүй. Тэгэд Америкуудыг би ингэ бас юу боцсон гэсэн чинь тэд бас өөрсдөө нэг мэдтгүй юм байна. Мэдхгүй тэгээд нөгөө мэдээ хаалттай. Одоо бид нэр нээлттэй мэдээлэл гэдэг боловч Америкч хамгийн хаалттай цагтаа 4 3хан сувгтаа үндсэндээ мэдээлэл авдаг тийм. Тэгээд нэг зүгээр одоо чинь урд нь утгатай зэрэг одоо ингэж социалистууд, коммунистууд бол их тийм одоо юм ярьдаггүй байсан бол одоо тэд чинь байнгын бол одоо тийм ярьдаг ус байна шүү дээ. Одоо чинь байнгын хутлаа юм ярьдаг. Яаж ялангуяа одоо би одоо биднийг үзэж сууж байгаа залууч одоо хандж итгэхэд би бас Америкийн одоо боловсролын системд 29 жил ажилласан Джон Гата гэдэг хүний түн сүргийн өдрийг номыг оршуулсан шүү дээ. Тэрэн дээр бүгдээрээ байгаа байхгүй. Америкийн хүний түн сүрг эдгээр чинь зүгээр л одоо татвар төлөх шиг байна шүү дээ. Өөрөөр хэлбэл хэрэглэгч боолол гэсэн үг шүү дээ. Мөнгө өсгөж өгдөг. Мөнгийг гаргаж өгдөг. Үүний хүүхдүүд өнөхөр Америкт чинь маш олон хүмүүс амиа оролдог одоо чинь өнөхөр тэдний улсуудыг өөрөөр амьдрах ямар ч болцоогүй болгоод барьсан. Тэг зав байхгүй. Одоо 7 хоногоос 7 хоногийн хооронд ингээ мөнгөний төлбөр дунд байгаа шүү дээ. Яг үнэ. Одоо сая одоо корона гараад ердөө корона би бол ингэж боддیں۔ Корона бол биднэрт маш юм ойлголоо. Ердөө энэ аяарчил гэж одоо чинь хэл хязгааргүй байх чинь ямар аюултай юм гэдэг нь харуулсан шүү. Дэлхийн улс орон хөгжилтэй улс орон гэж одоо сая нойлын цаасан дээр зодлоо шүү дээ. Үнэхээр бол тэд нар чинь юу ч хийхгүй. Тэд нар чинь агаараас байдгүй юм чинь одоо мөнгө гэж юм хийгээд мөнгө болгоод байгаа биш байхгүй юу? Мөнгө гэж нэрлээд байгаа. Тэрэнд нь хууртаад байгаа юм байхгүй дагууд нь. Өрөндөө доллар гэдэг чинь одоо бол одоо чинь COVID-19-тэй холбогдуулаад 3 их 80-ыг Америкийн эдийн засгт оруулах гэж байна. Ер нь бол энд гээд хэлэхэд 2008 оны тэр хямралын чинь үндсэн шалтгаануудыг алгуулгаагүй байхгүй юу? Би ялангуяа тэрэн дээр бол одоо тэр 2008 оны эдийн засаг санхүү эдийн засгийн хямралын тухай киног орчуулсан шүү дээ. Inside Job гэдэг дотроосоо хийсэн ажлаа гэсэн. Тэгээд бол тэрэн дээр бол байж байгаа асуудлуудыг ердөөсөө нэг ч асуудлыг нь одоо шийдээгүй.
Тэгээ тэр асуудал чинь явсаар тэр чинь мөнгө цутгаад одоо ингээд байлгаад шал өөр загвартай авахгүй ер нь бол Монголоос өөр тэр бол хичнээн хэмжээний хүмүүс юм худалдаж авна тэрүүгээр эдийн засаг нь өссөн мэт харагддаг. Яг гэвэл тэр чинь санхүүгийн эдийн засагтай болсон байхгүй юу? Тийм ч зүгээр санхүү нь ингээд дэлж байгаа. Боддоор бол бодтой юм байхгүй ч яах. Гэтэ яг би ингэж бодоод байгаа. Одоо жишээ сая одоо энэ хямралыг айл болгоно $100,000 гэдэг энэ чинь мөнгө хевлээд байгаа. Мөнгө хевлээд. Би өдөрлөг академик бизнес менежмент сурч байхад бид нэр энэ Монгол мөнгөний одоо та бид хоёр ингээд Германд 100 төгрөгтэй гэж бодох юм бол энийг 30% нь доллараар хадгалах хэрэгтэй гэдэг нэг хууль өгсөн биз дээ тийм. Тэгэхээр өөрөөр хэлбэл Америкийн доллар өсөхийн хэврээр бид нэр дахиад мөнгө Германаас алдаад байна гэж. Алдаад байгаа. Ер нь бол халах төгрөгөөр байсан шүү дээ. Яг төгрөгөөр. Одоо 1500 болсон шүү дээ. Хүмүүс. Тэгэхээр жил болгон би одоо ингэ сандаа яг 2005 онд Бадарчин гэдэг одоо юу гэдэг би үтсээс. Тийм. Таны үеийнхэн таны Ахмад үеийнхэн нөгөө социализм үед яг өмнөх төгөө их үгүйсгдэг байсан. Тийм. Тэгэл Бадарчин гэдэг бол гуйлагчин, Бадарчин гэдэг бол нэг юм залтаа этгээд гэдэг нэг тийм муу оролдог байсан. Гэтэл би ингээд манай аав чинь Монгол Улсын их сургуулийн профессор. Тэгээд Монгол ердөө гарч байгаа бүх ном судар, гадаад дотоодын ном судар маа байдаг болохоор тэгээд би тэр дотроос нэг юм олж харсан юу байсан бэ гэхээр Бадарчин гэдэг яг тухайн үеийн интернет байсан байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл яг мэдээлэл олж ирээд монгол хүмүүстээ монголоор нь хүргэж айл хэсээд ингээд яг тэр үед бол бас тагнуул байсан. Тэр үед тийм мэдэг байсан юм. Өөрөөр бид нэр мэдээллийн бас хаалтанд оруулах сонирхол бол байгаа шүү гадны. Тэгээд тэр хаалтанд болохоор манай бүх энэ соёлуудыг үгүйсгэсэн байгаа байхгүй. Яг үнэ тийм. Тэгээд би 2005 онд ингээд Бадарчин болж явж байгаад ерөөсөө энэ дэлхийн ертөнцийн нэг системийг би нэг хардаг болчихлоо. Яагаад н Африкийн хямраад байгаа Европ гэж одоо юу бол одоо шил Америк Европын хооронд ялгаа гэхээр Европыг бол шил Америкууд бол одоо даяарс нэрээр бас л байхгүй болох гэдэг. Олон үндэсний яг Америк болох гэдэг. 1945 оноос эзэлсэн байгаа шүү дээ. Яг л Америк болох гэдэг. Үнэхээр хамгийн том бол Герман ус байгаад одоо бид нар бол Германы машинуудыг сайн гэж байгаа боловч хамгийн гол нь тэнд Герман инженер байгаа нь Герман ажилчин байгаа нь гэвч одоо тэрний одоо чинь бүх одоо санхүүгийнх нь бүх ашигыг бол одоо юу гэдэг тэр Америкийн бол одоо санхүүчд Британий санхүүчд барьдаг шүү дээ. Ер нь гол ашигыг нь болохоор өөр улсууд бүрддэг байхгүй юу? Тэд нар бол зүгээр л одоо чинь өөр Герман улсыг өнөөдрийн байдлаар бол тусгаар хөсөнсөн улс шүү дээ. Яг тэрийг нь одоо чинь одоо хууль эрх зүйн одоо талаас нь судлаад Европын холбоо гэдэг өөрийн шийдвэр гаргаж. Яг үнэ өөрийн шийдвэр гаргаж чадахгүй тэрийг нь бол Америкчууд одоо бүрэн бариуцсан Брюссел гаргаж байна. Одоо би демограф одоо хүн зүүн талаас нь судалсан ч одоо ингээд сая жишээлбэл Германы бүх үнэт зүйл одоо Английн үнэт зүйлүүдийг нь буулгаж эхэлж байгаа жишээ тий. Одоо тий. Өөрөөр хэлбэл ер нь бол яг англи хүн гэдэг байхгүй болоод эхэлж байгаа. Одоо тий Африкчууд байна, арабууд олонх нь болж эхэлж. Арабууд бол одоо ойрын хугацаанд олонх нь болох нь шүү дээ. Тийм. Европод бол ялангуяа бол хэдхэн жилийн дараа ер нь тэд нар чинь нөгөө нэг одоо нас урсан хүн одоо дахин төрж байгаа хоёрын албатай харьцаа бол аль хэдийн алдсан юм шүү дээ. Цагаан гэр бүлүүд бол дөрүс байх байхгүй. Яг үнэ тийм болцсон. Одоо тэд нар чинь тийм зориудаар санаатаагаар тийм болгоод тэгээд бол ялангуяа сүүлийн үед одоо Европын секретнүүд бусад улсууд Францад босоод байгаа услахсан чинь бүгдээрээ тэрнтэй холбоотой заагаа ойлгоод байгаа шүү дээ. Ер нь бол одоо чинь Францад одоо өчнөө 10 хэдэн сая хүн одоо гудамжиндаа гараад нөгөө одоо ижил хүнсүүдийн хооронд нэг гэрлүүлж байгаа энэ асуудыг эсэргүүцээд байгаа. Манай хавьд тактик. Манай тэгээд одоо би тэр нэг цөөнхийн юу гэдэг өнөө эрдийн бодлогоор зориудаар гэр бүлтэй болохгүй байх гэж садар саман янз бүрийн зүйлс түгээж тий. Хамгийн гол нь бол манай ард түмний хувьд болохоор үнэхээр одоо маш ноцтой байдалд орж ирчээд байна л да. Үнэхээр бол Америк долларын колоничлалд орсон цагаас манай бүх юмны уруудлаг хэлсэн. Одоо бол үнэхээр Монгол үнэхээр одоо чинь арай нэг зүгээр байх ёстой хэмжээнд явж байгаас нэг ч хэрэгж байхгүй. Бүх асуудлууд бол явсаар тэрийг хөөсөөрөөсөргээд бидний хамгийн гол бол ирдэг дүгнэлт болохоор Америк долларын колоничлалд орсон. Манай улс чинь өөрийнхөө мөнгийг өөрийнхөө одоо чинь энэ нутаг дэвсгэр дээр өөрийнхөө эдийн засгийн хөгжил цэцгэлтэнд гаргах ирэхгүй болоод бид нар чинь Америк доллар одоо бомблуулчихад 30 жил болно шүү дээ. Одоо би түрүүний хэлжээ тэр одоо 100 Германд хоёлаа 100 төгрөгтэй гэж бодож идэл үнэ ихтэй 70 төгрөгтэй байгаа. 30 төгрөгөөр бид нар гадаад өгчөд байгаа хөө гадны цаасан. Тэгэхээр бид нар тогтмол 30% одоо хомсдлоо яваад байгаа юм биш үү? 30 жил. Тэгэхээр тэрөө нөхөнд бол бид нэр дахиад зээл аваад энэ зээлээс салахгүй болчихжээ тий. Салахгүй. Одоогийн манай бол одоо орцсон байж байгаа 30 гаруй бол одоо тэрбум долларын өрөв бол тэгээд өшөө манай иргэд дотооддоо маш одоо ийм өөрийн сүлжээнд авсан ба. Тэр өөрийн сүлжээнүүдийг үүсгэж байгаа тэр алцнууд чинь банкуд байгаа. Банкуд байгаа. Банк ихтэй одоо энэ хэдэн улс төрд байгаа хүмүүс байгаа. Одоо
манайхан ч маш олон жилийн 30% гэж юм амар тоо. Аимшигтай тоо байхгүй. Одоо Японд сая 0-сэн байгаа шүү дээ. Өөр харин зөөр Америкт бол 1-2% мөнгө л байгаа даа шүү. Тэр чинь бол шал өөр утгатай. Ер нь бол мөнгө гэдэг бол хамгийн гол нь барууны одоо чинь шал өөр загварын эдийн засаг. Ялангуяа Японтой манайх одоо зөөрлөх ямар ч боломжгүй. Үйлдвэрлэлийн ус. Үйлдвэрлэл. Ер нь бол Японы гадны гол нь бодлогын гэж одоо тэр бол дахин санхүүжүүлэх хүүгээ бол буулгаж явсаар хагаад одоо тэр чинь нөгөө математикийн цагаатаа толчж байгаа байхгүй. 0-оос цааш буулгаж болохгүй. Нөгөө заллиалдсан залли байхгүй юу бол нөгөө хүнийг одоо чинь чамаас одоо чинь би ингээд 100 сая зээлдэг чинь хэсэг хугацааны дараа одоо 120 волтоо өртөө болоод ингээд бусаад ангууд нь чамаас тэр үрийг чинь авахын чамд дахиад 130-ыг өгдөг байхгүй юу. Чи одоо чинь над бол 120 өртөө байсан. Тэр дотроосоо 10 үлдэгдлийг чамд үлдээж штэ. Тэгээд чи бол урд нь миний өмнө одоо чинь 100 сая 120 сая өртөөс одоо чи 130. Энэ мэтлэр бол ингээд санхүүгийн пирамид чинь ингэж өсдөг байхгүй юу. Хүмүүс өдөртөө тэр өнөөдөр бол ингээд аваад хэрэглээд болж тэрний дараагийн алхмуудыг өөр бодохгүй байгаа. Энэ бол маш аюултай үзэгдэл байхгүй. Энэ бол ер нь бол дэлхийн нийтийн ялангуяа энэ капитализм бол үндсэндээ миний үзэж байгаагаар бол үнэхээр төгсгөлтэй хэвчсэн байна. Тэгээд өөрчлөлтийнхэн бол ингээд залхин бариулчих байхгүй. Залин гэдэг үсэж чинь. Сая ковид тэгээд тэрийг аимшигтай бол ер нь ковидын чинь яагаад гэвэл ковид маш олон юмнуудыг бол ойлгомжтой болгосон. Ер нь бол даяаршил гэдэг чинь даяар бол одоо чинь дээрэмдлэг даяар бол клончлал юм байна гэдэг хүндрэлтэнд ойлгуулсан. Ер нь бол одоо чинь одоогийн өөрийнх нь сууж байгаа ямар нэгэн одоо чинь бүх үе татгаад дэлгээд хайчдсан бол энэ маш айлтгах шүү дээ. Айл орон чи өөрийн нууц, өөрийн яах юм бэ? Боломжлол өөрийн амьдралын хэм маяг бас гэр бүлтэй. Тэгээд одоо чинь энэ улсуудад маш одоо чинь ийм одоо болох байдлаар ойлгуулдаг. Нөгөөдөл нь ч гэсэн ойлгосон юм шиг байдаг. Энэ нутгаар үнэхээр аюултай байна. Бидний ер нь би олон удаа ярьж байгаа та. Ер нь даяарчил гэдэг бол тухайн улсуудын тэр бол тэр төрийн одоо чинь тусгаарлалтыг тэглэх бодлого багхгүй байгаа. Ямар ч одоо бодлого тэглэх гэдэг чинь өдөрлөггүй болгочихж байгаа. Тэгтээ зэрэг чинь тэр нэг хэл хязгааргүй одоо ер нь хэл хязгааргүй тэгээд хэл соёлгүй. Одоо ер нь нэг тийм одоо юу гэдэг нэг тийм бүх хүмүүсийг нэг тогоонд хийж боддог юм жангүй байдаг нэг тийм технологи байна. Тэгээд тэр улсуудыг бол хамгийн гол нь хэрэглэгч болгоод дэлхийн нийтэд бол өөр эдийн засгийн загвар байхгүй шүү дээ. Одоо энэс илүү илүү ховдог шунхай энэ чиг одоо үрлэгэн ийм бол неолиберал бол эдийн засгийн дэлхийн түгэнд байгаагүй ийм ховдог болоод би бол одоо би наатандаж нэг зөрчгүй байх тань. Хувлаа наах цаасан мөнгө гаргасан шүү дээ. Тэгээ уул нь бол цаасан мөнгөндөө биш бид нэр хаш гэдэг юм тогтоосон шүү дээ. Өөрөөр нэг гэдэг юм олон улсад бүгдээрээ энэ бол нэг гэдэг ойлголтыг тэгээд гагцхан хувлаанаас хойш тэр нэг гэдэг ойлголтоо олон дахин хэвлээд одоогийн үндсэн Америкийн хийсэн алдааг л бид нэр 800 жилийн өмнө хийсэн байгаа байхгүй. Яг л тэр цаасаа хэвэл үндсэн ерөнхийдөө дахаар тэр цаасын тэгэл үндсэн нөгөө гол нь бол тэрэндээ гол юм биш. Ер нь бол хамгийн гол асуудал утгатай зэрэг манай үнэхээр агуу ардман миний зүгээр хардаг одоо чинь өнцөг болохоор биднэрт ямар ч гэсэн имийг бол цаасан дээр бол мөнгө хөвлөд бие биендээ итгээд хамгийн гол төрийн тамганд байдаг. Тэр бол бүх имийг нь бол чи тэрийн хооронд бол хэлцлийгээд ингээд одоо мөнгө зүг солилцоо би чамд мөнгө өгч миний өгж байгаа мөнгийг бол төр баталгааж хэлсэн байна. Тэр учраас төрдөө энэ бол ердөөсөө хүн төрөлхтний төгөр ялангуяа бол энэ одоо хөгжлийн онцгой болоод одоо чинь энэ 70 гонтор байгаа шүү дээ. Ер нь бол гэтэл одоо энэ бидний хоорондын одоо ихтгэлцлийн цаасыг өөр хүн үнэлдэг болчиход нэг тийм асуудал гарчаад. Өөрөөр хэлбэл би ч хэлбэл ном гаргадаг та одоо юу гэдэг түнс тарьдаг байх бол хоёулаа энэ ном түнсийг үнийг тэгцүүлээд сольж болохоор байдаг. Өөр нэг хүн энийг минийхийг өсгөөд танихаа бууруулаад танийг өсгөөд минийхээ бууруулаад одоо өнөөгийн Монголын байдлыг юм байгаа байхгүй бид нар. Ер нь бол одоо чинь дахиад хэлэхэд бол бидний одоо чинь үнэхээр энэ байдлаа одоогийн 70 колончлыг харж эднийг гаргуулсан даварсан дэглэмийг солиог үзэх юу ч өөрчлөх боломжгүй гэдэг нь сайн ойлгох хэрэгтэй. Би энэ асуудлыг бол 20 жил дагнан судалсан хүний хувьд би тэгээд инженер байсан хүний хувьд бол би хэлэхэд ямар ч эдний одоо чинь гол одоо энэ дэглэмийг бид хууль гаргаж өөрчлөх боломжтой. Тэгээд тэрний бол цаадах хамгийн сүүлдний арга нь бол одоо зэрэг зэвсэг тэмцлийг хэрэгтэй. Үнэхээр бол зэвсэг тэмцлийг бол би өөрөлдөхгүй. Гэтэ бидний хамгийн сүүлчийн боломж юу хүмүүсээ гэж одоо бид нар зөв усуудаа гаргах хэрэгтэй. Би да нэрлэгчдийг одоо чинь нэг тийм группийн хэмжээ одоо чинь юун дээр улсын хурал дээр байж байгаа нэг тийм бүлгийн хэмжээнд 8 хүн байт юм бол бид бүлэг байгууллаа. Тэгээд үндсэндээ бол тэднэртэй бол үнэхээр бол та бүхний төлөөлөд Монгол улсын тусгаарлалтын төлөвтэй бол
үнэхээр тэнцвэр. Ер нь бол дараа ус бид тань сонгуул руу орохоос өмнө бид таньс нэг юм асуумаар байна. Одоо яг тийш явах гэж байна. За одоо ингээд 94 онд та хувийн амьдрал руугаа орсон байна тийм. За тэгээ 94 оноос хойш та өнөөдөр бол яаж амьдрал? Яг тэгвэл сонгуульд бол бид одоо энэ ярилцлага хийж байгаа гэдэг чинь би таныг дэмжиж байгаа байхгүй юу? Тэгээ би танаас бол мөнгө авч байгаа, би юм гуйж байгаа юм байхгүй шүү дээ. Би таныг яагаад дэмжиж гэхээр та бол сэхэдний бүлгэн хүн байна. 2 дугаар үе юм байна. Тэгээ өөрөөр та сэхэдний гэр бүл өссөн гэдэг чинь нөгөө нэг одоо ашиг хонжоо хайдаг гэр бүл биш, хэрүүл хараад хийдэг юм уу? Хүн хутгалдаг, хулгайчин хүн хулгайч гэдэг нь шүү дээ. Өнөөдөр одоо 2 дугаар үеийн хулгайчнаа гарч ирж байна. Тийм өөрөөр хэлбэл тэр хулгай усаас хулгайсан мөнгөн дээр хөрөнгөччөөд одоо дахиад өргөжлүүлэх гаргах хүмүүс төр гаргаж байгаа. Би тэрний эсрэг байгаа учраас тэр хүмүүс гаргаж байгаа юу болгон дээр би эсрэг хүчнийг очиж дэмжинэ гэдэг. Одоо хүлээж байгаа яг сонгуулийн өмнөхийн 7 хоногт би одоо ихчтэйгээр өдөр болгон нэг юм ярьслаг хийж бодож байгаа байхгүй. Гэхдээ би энэхийн тулд надад юу хэрэгтэй вэ гэхээр би энэ миний дэмжиж байгаа хүмүүс энэ хугацаанд юу хийж исэн бэ гэдэг би мэдэх хэрэгтэй байгаа байхгүй. Өөрөөр та уул ухаад оролцож ирсэн үү? Би уул ухаад хийсэн. Ямар нэгэн улсын тендер зэнд энэ мэнд оролцож ирсэн. Хийчих үгүй. Надад энэ маш чухал байгаа. Гэхдээ та өнөөдрийн хүслийн амьдралыг яаж авч ирсэн бэ? Өөрөөр хэлбэл төгрөг 20 байсан амьдрал 1500 болтлоо явахад амьдрал амар унж байгаа шүү дээ. Хувийн хвшилт бол ороод ер нь хувийн хвшилт чинь би өөрөө мэрэгжлийн ажлыг хийж байгаа юм. Инженер яаж зураг төслийн зураг төслөөр бол зөвлөгөө тэгээ хамгийн гол нь миний дэгээс усрал туршилт тохиолын ажлууд хийдэг гэсэн. Би тэгээд энэ дээр бэлтгэн бичсэн байгаа л да. Би 11 аймгийн бол усан хангамжийг бол одоо чи хийсний барьсныхан дараа очиж цахилгааныхан хэмжээ хийж өгöd туршилт тохиолын одоо хийж өгöd. Бас нэг төр нийгмийн ажил хийсэн байна тийм. Яг нөгөө энэ чинь нийгмийн ажил биш, инженерийн ажил байхгүй юу? Бас л нийгэм шүү. Одоо өөрөөр бид нэр инженер ярих юм бол одоо Монгол гэдэг айл байх юм бол хин нэг нь ногоогоо тарих хэрэгтэй, хин нэг нь малаа малдах хэрэгтэй. Тэгжээж бид нэр тэгжээж хин нэг нь багшлах боломжтой бол яг үнэндээ. Тэр утгаараа бол би нийгмийн ажил хийсэн. А гэхдээ би бол ердөөсөө үнэхээр миний амьдралын зарчим байна л да. Гол нь эцэг гэхээс мань үүдүүлсэн юм үнэн чударгаар амьдрал суртан байгаа шүү. Багшийн хүн яг үнэ суртантай байх хэрэгтэй. Үнэн чударгаар амьдрах хэрэгтэй. Хинжи эцээч бол одоо чинь хүнийг гомдоож болохгүй. Хүнийг бол ер нь хүний одоо чинь амьдрахад маш бага юм хэрэгтэй гэдгийг эцэгхэн ойлгуулсан. Ер нь хүн бол сайхан амьдрахын тулд маш бага юм хэрэгтэй шүү дээ. Би сая 12 жил бадарчлаа. Тэгээд амьдралын утга учирыг хайгаад байгаа шүү. Өртөө юу байдаг, ямар байдаг ингээд. Тэгээд би аз шаардлагыг олсон. Тэгээд аз шаардлагыг юусэн хуваалцах юм бэ? Тэгээд бол хүн юмыг хуваалцах үед хамгийн их аз шаардлага мэдэрдэг юм байна. Би тийм учраас дөрөв хэлсэн шүү дээ. Бидний хүн болгосон юм чинь бол социальны энэ байдал, нийгмийн хамтын үзэл санаа, бие бинийгээ дэмждэг үзэл санаа хүн болгосон багхгүй да. Бидний бүх хүнийг homo sapiens гэдэг гол нь тэр нь багхгүй юу? Бусд одоо Неандерталч одоо жишээ нь олон янзын Австралопитек гэдэг янз бүрийн үе шатны тийм хүн төрөлт одоо чинь сармагчингуудаас чухамдаа биднийг бол одоо тэдний өмнөөс homo sapiens биднийг бол одоо хүн болгоход туссан хамгийн гол юм бол бидний хамтын үзэл санаа багхгүй. Хамтын үзэл санаатай энэ бол одоо чинь сармагчингуудад өнөөдөр одоо чинь хүн төрөлттэй болчиход хүн болчиход байна. А гэхдээ одоо бидний тархин дотор бол бидний байнга одоо чинь сармагчин болох гэдэг лимбус гэдэг юм байна. Миний тэрхэн байгалийн юм чинь бид нар бол эволюцийн бол бүтээгдэхүүн гэж авч үзсэн юм бол бидний дотор байнгын одоо чинь антны юм маш хүчтэй байдаг. А гэвч бол одоо чинь хүн ялангуяа одоо лимбустэйгээ өөрөө тэмцээд хүн ёсоор амьдраад байт юм бол тэгээд амьдраа сурчдаг. А ямар ч юм хийхгүй, уншихгүй. Одоо чинь хүмүүс чинь ялангуяа одоо эрхчлөө гэдгийг чинь юм хийхгүй, сурахгүй байж болно, хөрөнгөө байж болно. Тий, хүссэн юм хийж болно. Энэ бол жинхэнэ сармагчингийн одоо үйлдэл шүү дээ. Сармагчингийн сонголт байхгүй. За хүнийг ийм болгочтой юм байна. Энийг бол одоо чинь Монголын ард түмэнд ямар ч буруугүй л дээ. Гэвч төр засаг нь бол хэсэг ус урваад ер нь Монголын төвийн ихэнх хүмүүсийг харахад ялангуяа Чингис хаанаас харамсалтай уруултын төвхөл үүдэг шүү дээ. Яг би ингэж бодд юм аа. За уралт одоо нийгэм одоо баг хаадын үед хоорондоо байлцсан. Угаасаа байлт нь ягаад бол байгалийн хуулиар хүчтэй азрах нь сүргийн ахлагч болно. Тэгэхээр энэ байгалийн хууль. Хоёрд уралт дандаа байдаг. Ягаад бол өсөл тэмүүл дандаа байдаг, шул дандаа байдаг. Байгаль одоо тэр буддийн бид нар хичнээн яасан ч гэсэн байгалийн хууль нэг өөр үйлчлээд байгаа шүү дээ. Би харин дэд шүү дээ. Байгалийн хууль дотор чинь тийм хэсэг байгаа. Гэвч тиймгүй хэсэг бас байгаа байхгүй даа. Энэ нэг ээлжилдэг нэг хууль бас байх шүү. Ягаад тэгэхээр та одоо нөгөө нэг урлагаар яриа л да. Одоо урлагт бас ажилладаг байсан судлаач хүний хувьд урлаг бас өөрөө ингээд нэг хэсэг та санаж байгаа бол ингээд метал рок гэж яваад дараа нь эстрад гэж зөөлрөөл буцаж чангараал зөөлрөөд байдаг. Тэрний үйл гэхээр одоо хүнээр ясна ч нийгэм яг бүлгүүдээр одоо ингээд өсөд буураад байгаа. Одоо манай эмээ өвнөр үйл ямар хэрч хүчтэй ажил их орон гэж нэгдэг байсан бол манай ах нарын үе бол нөгөө 50 цаг үеийн дайнд ажин үзээгүй хямрал үзээгүй өөр
үе гарч ирж байгаа. Тэгэхээр одоо би ингээд өмнө бол яг тийм элбүүд одоо Батбол одоо Баабар энэ би маш их ууралдаг байсан. Ягаад гэвэл бид нар өөрсдөө сайхан цаг үе өнгөрчөөд бидний цаг үеийг баллаа хийсэн. Бидний багнаас өрдөөл талханд очрлох хулгай дээр одоо манай дараагийн үе бол төр гэхэр баахан хулгайч нар л гардаг гэж ойлгож биш тийм биш шүү дээ. Манай энэ олон мянган жилийн түүхэн сүүлийн 30 жил бол зөвөр нэг 7 хоног ханиа төрхөл дайны богино хугацаа байгаа. Хамгийн гол нь эдгээр шиг бол одоо чи Монгол улсын түүхэнд тийм одоо их юмнуудыг устгасан одоо чи тийм эдгээр шиг тийм гүн гүнзгий урагч байхгүй байхгүй гол нь. Эдгээр бол бид нар чинь би дөрөв хэллээ шүү дээ. Монгол улсад бол одоо чинь энэ 70 жил түүхэндээ байгаагүй. 300% 300% өсөлттэй. Тийм байдал орцсон байсан юмыг зориудаа бид нар болоход зүгээр нэг тийм одоо юу гэдэг нэг гадаадын одоо банк Coca-Cola, Ginseng ийм юмаруу солиа ичж байгаа байхгүй. Тэгээд одоо чинь юм сурч болохгүй. Одоо тэр нар чинь мэдж байгаа шүү. Ер нь бол нэг тийм одоо хэсэг сургалтын нэг тийм сангийн үйлс усуд байж байгаа. Бүгдээрээ бол гадаад нэг чөлөөтэй явдаг. Тэг зүгээр харчиж байхгүй. Хараад болд юм байна л очоод үзсэн шүү дээ. Зүгээр өнгөрцөн. Гэхдээ ер нь яг Америк дотор амьдраа тэр өр зээлийг мэдэхгүй шүү. Гонконгийн тэр наргуу годомжийг мэдэхгүй шүү. Зүгээр очоод гоё харагдаж байгаа гэрэлээ. Тэгээд ийм байж болд юм байна гэж бодоод яг тэрийг санддаг багт 90 он баснаар чинь тэгж дуурайгаад байгаа юм зүтэй. Энд чинь сармагчингийн мөн зүтэй. Одоо бид нар яаж юм? Мөнгө бол хураагаад байгаа гэдэг чинь эцэндээ бол нөгөө сармагчингийн гурван үлдээд идэж уух. Тэгээд бол үржих. Энэ хоёрыг хайчт юм бол биендээ ихэрхэх. Янз бүрийн байдлаар ихэхэд байгаа харж байгаа да. Одоо ингээ баяжсан усууд чинь ихэнх нь одоо угийн байсан шиг. Угийн байсан шиг. Тэгээ ер нь юм үзээгүй нэг тийм байдаг шүү. Одоо чинь яг том машин явж тэл болоо шүү дээ. Гол нь хэрвээ машинтай явах гэдэг бол машингүй бол нийтэн дээрээ энд буруу юм байхгүй шүү. Тийм биз дээ. А тэгэхэд бол тэд нар тэгээ хамгийн гол нөгөө сармагчингийнхэн хоёр дахь хүлээн нийж эхэлж байгаа байхгүй. Нөгөө эхнэр бихнэрээ солихдаг чинь нөгөө ердөөсөө сармагчингийн үйл байхгүй. Гэхдээ би одоо ингэж тэгээд одоо чинь мөнгө хулгайлаад ингэж чинь идэж уух нөгөө одоо чинь өөрийн агууг томсгох ийм л үйлдэл байхгүй. Тэгээд энэ 90 оны арчсан хөрөнгөний тогтолцоо бид нар угаас авах хэрэгтэй юм шүү. Ингэж үзэх хэрэгтэй юм шүү. Үгүй. Та одоо ингэж ер нь бол ийм шүү дээ. Одоо хүмүүсийн нэг тийм информацийн ярих гэж шиг байна. Гэхдээ тэр чинь зүгээр нэг хүний л одоо чинь төсөөл онл ийм байсан юм. Та одоо ингэж ингээнээр ярих юм бол хүн 16 нас хүрэхдээ 16 насны алдаа хийдэг те. 20 нас өрөөд 20 насны алдааг хийн 30 өрөө 30 алдааг угаасаа л хийдэг. Нэг өсөрж гарахгүй амьдралын нэг юм замууд бас байна. 40-тэй бол яг 40 юм хийдэг. Тэгэхээр бид нар чинь угаасаа 100 жилийн өмнө 1924 онд өөрөөр хэлбэл арчсан тогтолцоод орох үедээ бид нар феодалын нийгмээс капитализм өсрөөд цус руу орсон шүү дээ. Уул нь бол тухайн үедээ социализм бол хамгийн одоо орчин үеийн одоо 10 цагаар ярих юм бол iPhone 11, 12 байдаг шүү дээ. А гэтэл капитализм чинь iPhone 8 байсан байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр iPhone 8 хэрэгжилж үзэхгүйгээр бид нэр 14 лөө өсрөөд орсон. Би харин хэлээд шүү дээ. Наадхан энэ нэг капитализм бид нар өнөөдөр энэ нэг юм эдийн юмыг үзэж ингэж ойлгож цааш явах хэрэгтэй юм шүү. Ягаад бол хүн төрөлхтөн ялгаагүй л Европ 200 жил гаруй энэ капитализмд явж сүүлдээ Майан баярын нэгэн гэж ихсчээж одоо социализмд орсон шүү. Ягаад бол энэ капитализм ч гэсэн бүр болдгоо мөн хүнийг бол шулдсан юм байна, нэгдэм байна. Тэгэхээр энийг бид нэр одоо л ойлгож 30 жил бол яг үндсэндээ нэг ойлгох хугацаа юм шүү. Тэгэхгүй бол бид нар хэрвээ яг социализмаар явсан бол та хэрвээ санаж байгаа бол яг социализмын сүүлийн хямралын гол шалтгаан юу гэхээр шимэгчд олон болсон шүү дээ. Өөрөөр хэлбэл юм хийхгүй нөгөө нэг нийгмийн бусад хүмүүс бол эх орон гэж зүтгэл явж байгаа хүмүүс өндөл байгаа. Цэргүүд бол өдөр одоо шөнгөн хилээ манжийн цагдаа нар юугаа сахижийн эмчнэр одоо баярын өдөр гэхгүй л эмдэгдэл зогссон. Энэ бүх юмыг шимдэг. Тэгсэн ер нь өөрсдөө нийгэмд өмгдгөө тэр байдлын социализмын төгсгөлийн гол одоо юу болсон юм чинь капитализм бид нар заавал үзчихээж одоо шинэ тогтолцоор орох тийм боломж гарсан. Би одоо шинэ тогтолцоог юу гэж ярьж байгаа нөгөө. За надад бол би танд нэг өөрийн бодлоо хэлээ. Би бол ингээд хүн гэдэг амьтаа угаасаа төрөлхийн нэг юм юутай байд юм байна. Өгөгдөлтөө. Тэ? Надад нэг 3 төрлийн хүмүүс байна. Одоо ингээд дэлхийн энэ олон сайн хүмүүсийн дунд ороод ингээд хүмүүстэй уулзахад за энэ ард түмэн байд юм байна. За энэ хүмүүс бол одоо өөрийнхөө амьдрал, гэр орон, тариагаа тарина уу, малаа мална, гэр орноо томсгоно уу тийм л юм. Энэ хүмүүст бол тэр заавал нэг нэглээ явдаг тийм сэтгэл угаасаа байхгүй. Гэхдээ энэ хүмүүс муу хүн биш. Зөвхөн л энэ хүмүүс хийх өргөн хүүхдээ өсгөх магадгүй тэр хүүхэд нь ирээдүйд том болоод улс орондоо зүтгэх багш болдог юм ч. Гэхдээ энэ ард түмэн байгаа хүмүүс нь ард түмэн бол яг өөрийнхөө цаг хугацаанд өөрийнхөө юм хийдэг энэ цаанаас өгөгдөлтэй хүмүүс байт юм байна. За нийгмийн ажилчин гэдэг хүмүүс байт юм байна. Энэ хүмүүс бол одоо тань шиг над шиг хүмүүс угаасаа цаанаасаа өгөгдөлтэй. Ерөөсөө улс орондоо ямар нэгэн хэрэгтэй, ерөн тойрны үндэ одоо юма засаад яваад байх хэрэгтэй, туслах хэрэгтэй гэдэг энэ бас цаанаас энэ тэнгэрээс гэх юм одоо өгөгдсөн бид нар тийм өгөгдөлтэй хүмүүс байт юм байна. Тэгээд надад юу ойлгоод одоо ойлгочод байгаа гэхээр энэ төр гэдэг албанд бол
энэ нийгмийн бүлгийн хүмүүсээс орох хэрэгтэй байт юм байна. Яг л нийгмийн ажил гэдэг чинь ерөөсөө төрийн л ажлын төр бол албан болгож байгаа болохоос энэ чинь нийгмийн ажил шүү дээ тий. Гэтэл өнөөдрийн бидний нарсан хөрхний тогтолцоон дээр энэ нөгөө нэг хувийн амьдрал одоо би энэ нэр дэвшиж байгаа хүмүүсийг үзэл байна л да. Ихэнх нь нийгэмд ганц юм хийж үзээгүй. Ерөөсөө л өөрийн амьдрал, өөрийн карма, өөрийн бизнес, өөрийнхөө одоо ингээд зарим хүмүүсийг харахад хотод дүүрэн өөрийнхөө том автобусуудаа явуул. Энэ хүн нийгэмд ганц жижиг юм хийгээгүй байгаа байхгүй. Тэгэхээр ийм ганц нийгэм улс орны хөдлөө зүтгэв хүн яаж нийгмийн ажил хийж яаж төрд ажиллах нь вэ гэдэг. Тэр чинь нөгөө нэг 40 жил, 50 жил амьдэрсэн амьдрал гів гинт өөрчлөгдөхгүй шүү дээ. Тэр амтэн чинь ер нь бол хүн бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Тэгээд дээрэс нь эн чинь ингээд одоо энэ судалж байгаа энэ гарч байгаа хүмүүсийн ямар удам угсаа юу юм гэхээр тэр удам угсаанд хүртэл нийгмийн ажил байдгүй юм байна. Өөрөөр хэлбэл тухайн хүний аав нь хулгайчлаад тэр хүн гів гинт ингээд би ч гэсэн амьдралаа нэгэн зураг гэж бас байдгүй юм байна. Тийм ээ. Ягаад гэвэл хулгай мөнгөөр өссөн хүн бол бэлэн болсон байгаа. Их хэмжээгээр нь хөсдөг болсон байгаа. Шунал эдийн юмд орцсон байгаа. Тийм. Тэгэхээр энэ бүлэг одоо 3 дугаар бүлэг гэх юм уу? Одоо тэр нь муу гэсэн үг шүү дээ. Зөвхөн нийгэмд нэгэн тариагаа тарих ёстой, нэг нь малаа малах ёстой, нэг нь багшаа хийх ёстой, эмчээ хийх ёстой. Энэ бүлгүүдийн ангиллуудыг зөв хийж, хууч одоо та хоёроо санаж байгаа бүгд найрамд Монгол ард улсын үед энэ ард түмэн дотроос шалгараа сонгогдсон хүмүүс нийгмийн ажил руу ордог байсан. Тийм. Ятгана их сургуулиуд төгснө. Тэгээд зэрэг хамгаална. Тэгээд нийгмийн ажилд орохдоо бүр хамгийн ёроолоос нь явна. Цаас зүүн, цай зүүн. Үйлчлэл сурна. Нийгэм үйлчлэн гэдэг чинь өөрийнхөө албандаа үйлчлэн. Ах цахаа мэднэ. Суудлаа олохгүй, гүйдлээ олохгүй гэдэг энэ чинь нөгөө нэг эрэм дараалаа сууж тэгэж явж байж төрийн дэше гардаг байсан чинь одоогийн бидний тогтолцоон дээр одоо энэ зүгээр амиа бодоод явж ирсэн хүн мөнгө шидэд. Тэгэд одоо ингээд зөндөө хүмүүсийн ингээд ярилцлагыг би үзэж байна л да. Гой ухаантай ярьж бас болно шүү дээ. Тийм. Хүмүүсийн одоо таны яриаг сонсчоод өөрийн болгоод ярьдаг. Одоо 10 жилдээ нөгөө нэг 10 жилдээ ингээд нэг яс ингээд өөртөө шингээ яг боловсруулахгүйгээр шингээгээд ярьж чийсэд ярьдаг хүмүүс байдаг шүү. Өөрийнхөө л ярьж. Гэхдээ яг ингээд тэр үнтэй уулзаад ярихад цаана суурн байхгүй. Яагаад тэгэж байгааг нь мэдэхгүй. Тэгэхээр энэ бүлгийг энэ нийгмийн ажилдаа ялгах хэрэгтэй юм байна нэгт. Ерөөсөө ягаад энийг ялгадаг хуучин би бас энэ тухай олон удаа ярив. 4 жил тутам болвол ингээд сонгуул нэртэй ийм жижиг хийх байх хэрэгтэй шүү дээ. Ямар ч ажил хийх боломж байхгүй. Ямар ч үтэй бол улс орон хөгжих бүр боломж байхгүй. Би хэлээд байгаас Англид бол чинь Америкийн судлаач, Английн судлаач хоёр хамтраад бол сүүлийн одоо 1000-ны дугийг бол судалгаад 1180 хэдэн оноо Арслан зүрхт Ричард хааны үеэс 2013 он хүртэл бол Англи хэлээс эрх мэдэл хөрөнгө бол 1% одоо чинь гараас гараагүй гэж. 99% нь болохоор ямар ч ордог. Ямар тийм юм бол тэдэр бол өөрснөө хүнд бол чинь ийм гоё одоо нэр өгдөг гарчлаад хүний их үнэхээр бол англичууд чинь өөрсдөөсөө бусдыг ялангуяа тэр одоо Английн олигарх тэр бүлгүүд чинь өөрсдөө хүн гэж тооцдгүй байхгүй юу? Тийм шүү дээ. Тэр өөрийнхөө ард түмнийг зогсдгүй. Феодал нийгэм одоо л байж байгаа шүү дээ. Одоо ч үл байж байгаа. Тэрийг бол яаж нэрлэхээс одоо үл шалтгаалan ямар ч гоё нэр өгөн бид нар чинь. Тэгээд нэг бүх юм нь болоход өнгө мөнгөний тийм тэрүүгээр бүх юм тодорхойлж явдаг. Ийм түүхтэй улсуудыг бид нар дагаад юунд одоо чинь надад болохоор одоо ингээд та түрүү асуусан шүү дээ. Надад ямар тогтолцоо таарж байна гэд. За би дэлхийн ингээд 86 үндсэндээ 88 улсыг судлаа. Түүхтэй юм. Тэгэд улс олгоо өөрөө алдаа оноо бүхэн байдаг юм. Гэхдээ айлс ирэхээс авдраа уух гэдэг нэг байгаа шүү дээ. Ерөөсөө манай тогтолцоо байд юм байна. Одоо энэ 10-т гэдэг байгаа тогтолцоо шүү дээ. Ерөөсөө 10-т чинь ерөөсөө бүх юм заагаад өгсөн байд юм. Тэгээд надад одоо ямар бодол яхаа хуучин бол 10-ын тогтолцоо шийдэхэд бол энэ дандаа юунууд ванг ноёдууд бүх овг аймагуудыг хаад ингээд уулзаад их уралдаа зарлаад хаан гэдэг чинь бам биш шүү дээ. Одоо нөгөө нэг англи шиг төрөөд бам болдог зүйл биш. Хаан гэж өрөмслөгдөг. Өөрөөр хэлбэл одоо төрөө дотроос хамгийн нэр хүнд авсан хүн гарч ирдэг юм шүү дээ. Сонгогддог. Гэхдээ өрөмслөгдөг. Одоо манайд чинь сонгоно гэхээр яаж байгаа вэ? Би чамаа сонгосон чи миний боол гэхээр чи би сонгож ажил хийж дээрээс нь хэн нэгэнд оруулах хүсэхгүй шүү дээ. Ихэнх сэхэд нь сонгоод орохгүй байгаа шалтгаан тийм шүү дээ. Тийм. Нэг нь ажил хийх гэж ороод тэгээд хүнд оруулах энэ тогтолцоо нь өөрөө бол маш буруу тогтолцоо учраас энэ чинь зориуд өөрийнхөө одоо чинь бид нар одоо 90 онд ингээд энэ тогтолцоонд өөрийн ирэх ингээд татагдаад орсон байж байна. Энийг бол бид өөрчлөөд гэдэг байгаа. Ерөөсөө энийг үндсээр нь солио. Тэгэхгүй надаас бол олон улсууд асуудаг. Гарцсан хаана нэг. Би заяа одоо сонгуульд нэр гарцсан хэлж байгаа шүү дээ. Гарцсан бол одоогийн энэ 70 км-ыг устгая.
даварсан техникийг төтгөн унага яа гэж байгаа шүү дээ. Гол нь төрийн эргэлт бол хэрэгтэй. яг үн төрийн эргэлт сонгуулиар төрийн эргэлт хийх хэрэгтэй байна. Гэхдээ ингээд бас маш олон төрийн эргэлтүүд байна. За та мэдээж байгаа ардын төрийн эргэлт байгаа. Бослог хийгээл машинаа шатаагаад тэгээд одоо Францад энэ ихэлсэн шүү дээ. Ердөө өөртөө банк бүгдийг шатаагаад бүх ордуудаа шатаасан. За энэ бол манай тохирохгүй. Сая 7 сарын 1-нд бид нэр соёлын төвөөр бид нарт бол энэ болохгүй байгаа. Хохирол ихтэй 5 хүний амнасаа л хичнээн хүмүүс одоо юу яж энэ тий. За дараагийнх нь бол цэргийн төрийн эргэлт байна. Тий. За энэ бол манад боломжтой вариантуудын эхэнд байгаа. Энэ ямар юм гэхээр ердөө энэ угаасаа манай засаг бол мафи гард орсон шүү дээ. За тэгээд яг үнэхээр тэр маф нь монгол хүмүүс Монголоос сэтгэлтэй хүмүүс байсан бол окей. Байж болно тий. Гэтэл тийм биш шүү дээ. Дандаа гадны хүмүүс, дандаа гадны төрийн одоо санхүүжилтээ ердөө тийм л байсан шүү дээ тий. Энэ 30 жил бол бүгдээрээ хин байсан мэн гэдэг итгэлээ шүү дээ. Тэгэхээр энэ нэг мафиудыг буулгах арга бол ерөөсөө маань зэвсэг хүчний гол үүрэг бол ерөөсөө улсын тусгаар тогтнол аюулгүй байдал. Тэгэхээр энэ байна. Гэтэл энэ хоёр бас талтай байна. Тэ одоо энэ цэргийн төрийн эргэлт нь ягаад гэвэл нэг нь болохоор одоо энэ Африк зөндөө олон улс оронд болсон төрийн эргэлтүүд ягаад гэвэл цэргүүд гарч ирээд цэрэг хүн гэдэг чинь дайм тактик мэднөхөөс төрийн эдийн засаг олон улс харилцаа мэдгүй. Тэгээд тэд нар өөрсдөө төрийн толгойдоо гараад нөгөө улс бүр дампуур болсон. Зөндөө жишээ. Латин Америкт ч байна, Африкт ч байна. Сайн жишээнд бол ганц хоёр улс байна. Тэ одоо манай өмнө солонгос шүү дээ. Тэ яг л манайхтай адилхан ингээд нөгөө нэг 90-ны дайны дараа эн чинь нөгөө нэг яг л арчсан хөрөнгөний засаг гараад мафиа төрийн толгойд гараад ирэнгүүт төрийн эргэлт гаргаад яг зөв тогтолцоонд ороод бүх зөв хүмүүсээ тавиад шударга нийгэм байгуулцуучаас солонгос маш богино хугацаанд манайхаас төрүүлэг гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр гэхдээ энэ маш өндөр эрсдэлтэй. Дотор улс орны дэлхийд төрүүлээд ирж шүү. Энэ маш өндөр эрсдэлтэй. Яг бол маш олон хүмүүсээ алдах. Бас айлт яг тэгвэл одоо энэ хэл мэдээллийг автгсан байгаа. Энэ олон хүмүүс чинь зөндөө олон дагагчтай. Одоо бид нэг 30 жил ингээд одоо энэ намын дагагчтай байна жишээлбэл. За энэ хоёр том намын дагагчтай байна. Тэр намынх нь одоо даргаас нь ахуулаад гişүүд нь сайдууд нь хулгай хийгээд байна, лөөвөр хийгээд байна, концесс. Одоо эдгээр ингэж сонгуулийн тайр юунд нь харж байгаа бол би тийм зам барьсан, тийм барилга барьсан. Тэр яагаад барьсан бэ гэвэл тэр өөрийн хүндээ тендерл өгсөн байгаа шүү дээ. Өөрийн хүндээ тендер. Бүгд мэдж байгаа. Тэгтээ сонгоод идэг. Ягаад гэвэл тэр хүн гарах юм бол тэр бүлэг хүмүүс хоолтой болдог. Нөгөө хүн гарах юм бол нөгөө бүлэг. Тэгэхээр энэ тогтолцоо угаасаа болохоо болчиход байгаа юм. Тэгэхээр надад болохоор 3 дахь харагдж байгаа зүйл нь оюуны хувьсгал хэрэгтэй юм. Ерөөсөө хүмүүст энийг ойлгох хэрэгтэй юм. Ерөөсөө энэ төр гэдэг одоо ингэ 20 жилийн туршид одоо чинь олон янзаар ярьж бол тайлбарлаж байгаа боловч өнөөдөр харамсалтай зүйл нь болохоор манайхан бол ном унших байсан. Ер нь номтой баг харцсан. Мэдээлэл хардлууд орсон. Өөрөө юу ч ойлгож чадхааргүй болсон. Тэгэхээр одоо тань шиг хүмүүс төр гараад төрөөсөө эхлээд өөрчлөх хэрэгтэй. Одоо хүмүүс ингээд доороосоо ингээд өөрчлөн гэдэг худлаа юм байна. Ягаад бол ард түмэн тэр малаа хариулж байгаа энэ өнөөдөр түүцэн айсууд тэр хизээ юм сурж хизээ тэрийг юм хийх юм. Тэгэхээр яалтчгүй толгооноосоо өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ сонгуул дээр би ингээд өөрхөн үзэж байгаа хүмүүсээс хэлээд байгаа. За бизнес одоо ашиг хонжоо хайдаг хүмүүс бол угаасаа хэрэггүй. Одоо сая ингээд ковид та ингээд баян одоо манай зөндөө олон дүүнэрийн үеэс байна. Мөнгөтэй гарч хэрэгтэй юм байна. Тэр хүн гараад ирвэл ятсан мөнгөтэй чуулга хийхгүйгээд. Гэтэл өнөөдөр манад мөнгөтэй хүн байхгүй шүү дээ. Бүгд өөртөө хүмүүс байгаа. Бүгд өөртөө. Сая одоо ингээд корона гарч ирээд яг корона гарч улсын аюулгүй байдлангууд бид нар онцгой байдал хүн болгон боломжоор мөнгө хандуулж байна. Мөнгөтэй хүмүүс байхгүй шүү дээ. Нөгөө нэг сая тэрбумтууд байхгүй. Ер нь бол манай хөрөнгөчүүд бол зүгээр гадаадынхны бол чинь тавиулууд байгаа шүү болцсон. Ялангуяа бол бид нар чинь одоо эднэрээр мөнгө өгч Монголын эдийн засгийг одоо чинь бүх юмнуудыг одоо мөлжүүлдэг. Тэгээд бол тэднийг ч гэсэн хөрөнгөтэй завчаа гэнэ жоохон юм авах хөрх юм. Олон тэдний чинь зүгээр өнөөдөр хэрэгжилж байгаа учраас тэдний бүрэн одоо чинь үчийн юм гэсэн үг шүү дээ. Хэрэглэгч эзэмшиж байгаа байхгүй тэдний бол энэний хоорондын тэр ялгаануудыг бол одоо чинь манай иргэд сайн мэдж байна. Одоо хамгийн гол нь бид нар энэ удаагийн сонголтыг үнэхээр зөв хийдэг юм бол бидний одоо чинь энэ ямар нэгэн нам хүчинд бол хайрцаглагтаагүй ийм бол улсууд гарч ээж тэгээ бидний бол энэ хуулиар л одоо тогтоож харагдсан бий. Тэр нь бол ерөөсөө хамгийн зөв хамгийн алдагдал багтаа хохирол багтаа хамгийн бол тэгэхээр ингээд яг би энэ зэвсэг төчнийг хийж байгаа гэхээр зөндөө олон хүмүүс бас тийм бодол өгдөө. Ерөөсөө ингээд зэвсэг ингээд босгоод ингээд ингэж игээд тэгэхээр энэ Монгол бол цөөхөлх нэ бид нар ингээд одоо ингээд тантай би ярихад хэдэн
хоёулаа бол энийг ойлгож байгаа тийм. Хэсгээр үзлээ хэдэн мянган хүмүүс ойлгож болох уу тийм. Тэгэхээр бид нэр цөөхөл ойлгож болохоор юм бахыг заавал энийг бие биенээ буудаж хорон тэгэд ингээд өнөөдөр ингээд төрд гарсан ингээд муу хүмүүс гэж байгаа. Яг ингээд бас харахад бас муу хүн биш байгаа байхгүй юу. Өөргөө тэгэл муу юм хийсэн чинь бас нэг сайн бас хийчихэд байгаа байхгүй юу. Бас нэг монгол хүн гэсэндээ тийм. Бүр амар тийм муу хүн бас байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр би ингээд сүүлдээ ердөө нууцлах ухаан гэдэг чинь маш том би сая 3 жил ингээд маш хүнд үтсэн л дээ. Ердөө 3 жил ингээд яг үхэлдэл тэмцэж нэг 36 цаг амьд явахын тулд тэмцэж амьдралаа 3 жилиг. Байг нөө аппарат 8 юм дооч. Тэр ухаан тэр үед би ерөөсөө нууцлах ухааныг тэр хүрх гэж ингэж бас бүрэн хүрээгүй байна. Тэгээс бас энэ амар биш юм байна. Гэхдээ өөрсдөө ухаан төрчих юм бол ердөө бид нэр энэ амьдралын бүх болж байгаа юмыг уучлаад цаашаа алхах нэг цаг болчиход байгаа байхгүй. Тэгэхгүй бол бид нөгөө л одоо нэг хэсэг одоо арчлыг дагдаг хэсэг нөө бүгд найрд Монгол ардын улсууд ийм байсан гэдэг. Гэтэл бүгд найрд Монгол ардын нөгөө засгийг шүтдэг хүмүүс нөө арчсын үед ийм байсан. Энэ хоёр нь өргөжлүүлээд өмнөх үе феодалын нэгэн тийм байсан. Одоо манч тийм байсан, бараг изааны тийм байсан гэж ярих болоод бид нар энэ нэг хэсэг дээр ингэ зогсоод одоо энэ магадгүй 2020 онд бид нар гадны нөлөө байхгүй болчихлоо шүү бас. Гадны энэ улс орнууд юу манахта мандаа дотоодын хямралтай болоод одоо энэ үед бид нар сайхан хоорондоо ярилцаад ерөөсөө юу зөв буруу юм ойлголцоод цаашаа явчих хэрэгтэй баг. Тэгэхэд бол энэ өмнөх бүх юмаа ингээд ерөөсөө жоохон уучлах хэрэгтэй юм байна. Надад нэг тийм бодлоо байхгүй. Хөө тэр чинь хамгийн гол нь хүнийхээ хувьд бол уучлах болно. Гэвч одоо улс орны одоо чинь фашистын бол барай одоо чинь аюулгүй байдлыг бодчихсон. Ий чинь бүгдийн хуулиар их байна. Тийм. Биш. Хуулийн зохицуулалт нь бол тустай. Миний хэлж байгаа нь болохоор хүмүүс бүгдээрээ гомдтойгоо байгаа шүү дээ. Бүгд гомдтойгоо. Одоо өнөөдөр ингээд магадгүй таа чи ингээд нэрэд өшөөлгөө таны тухайн муу юм сонссон, таны тухайн муу юм мэдж байгаа хүн ч юм уу бас л нэг гомдтой байгаа. Өөрөөр хэлбэл бид нар мэдээлэлээр би одоо сайн ингээд зөндөө олоноос нэг их хурл өвшөө гэдсэн аахгүй. Яг нэг өнгөрсөн 11 сард харлагаанд ороод үндсэндээ би босоод ирсэн аахгүй сая 6 сар. Тэгээ яг миний 6 сар болж байгаа хугацаанд энэ сонгуулийн үе гараад хүмүүс дэвшгээд тэгээд би болохоор үгж бодсон гэхээр би дэвшээд ямар ч нэмэр байхгүй. Яг гэвэл би дийлэхгүй. Одоо эн чинь мөнгөтэй хүмүүс чинь хэдэн мянган троллууд байна тийм. Тэрээс би нөгөө биес ихийг бас би дийлэхгүй. Гэхдээ миний тэмцэл заавал би их хурл биш. Би нийгэм угаасаа нийгмийн ажлын хүн чинь нийгмээ хийгээ явж байгаа зэрэг байна гэдэг тийм шийдвэр төрсөн аахгүй. Гэхдээ тэглээгээ би дахиад ганцаараа ингээд юм яваад хүрхгүй. Тэгэхээр би маш олон одоо нэрээ дэвшүүлж байгаа сэхэдний хүмүүсийг илүү гаргах хэрэгтэй байна. Тэнд чи ятгаа миний үзэж байгаа хүмүүс одоо энэ ялангуяа дүүнертэй нөлөөлж байгаа юм баггүй. Маш олон дүүнертэй. Тэгээд дүүнертэй би үзмээр байгаа гэхээр за нэгт энэ мөнгөтэй гэдэг байгаа хүмүүсийг хэрэггүй. Урд нь бол төв ажилласан хүмүүсд мөнгөгүй хүмүүсд байхаа юу? Чиний хувьд хаана би одоо 30 жилийн туршид ямар нэгэн байдлаар төрийн одоо чинь албанд ажиллаж байсан. Тэгээд өшөө элдв болон тендерүүд авчихсан хүмүүсд мөнгөгүй усуд би юу? Бүгдээр л мөнгөгүй байж мөнгөтэй болсон шүү дээ. Харин тийм тэд нар чинь бол яг гахтаа сайн хүмүүс бол байгаа л да мэдээж ганц хоёр гэхдээ цөөдөд байгаа байхгүй. Маш дээрээс нь цөөдгөөс гадна мэдээллийн дайны үед мэдээллийн одоо ингээд бүх наам бүх дэвшигчид өөрийн телевизтэй. Өөрийн бараг нэг 20 30 одоо энэ Facebook дагагч одоо нэг 100 мянган дагагчтай энэ пэйж мэйжүүд энэ удаан хугацаанд ажиллуулсан тий. Тэгэхээр ямар ч юмэг худлаа бичиж болж байгаа байхгүй. Яг үнэ тийм байна. Тэгэхээр одоо яг бодит өнөөдөр энэ дэлхийн энэ одоо бид нэр сүүлийн 30 жил ингээд тарих угаасан, сүүлийн 100 жил, сүүлийн 300 жил биднийг орлож ирсэн хүмүүс дотоодын хямралтай байгаа энэ 2020 оны сонгуульд биднэрт цороогод гараад их боломж гарч байгаа. Яг үнэ би бас тэгж харж байгаа. Тийм. Ер нь бол чинь энэ удаагийн сонгуулийг бид нар бодож жимийг бол ойлгож хийх хэрэгтэй. Үнэхээр бол одоо тэрийг мэдэхгүй усуд бол сонгуульд оролцоод хэрэггүй тийм биз дээ. Мэдэхгүй байгаа нь одоо. А энэ дээр бол үнэхээр бол мэдээд өөрөө ямар нэг юм ойлгоод байгаа усуудад ойлголтоороо хийгээрээ зүгээр 20 мянган төгрөгөөр чамаг үндэд хагаад юм уу 100 мянган төгрөгөөр үндэд хагаад тэр мөнгийг аваад дараагийн өөрийнхөө 4 жилийн ийм хэрүүл нэгдүгээр ус тэр хүн зөвхөн өөрийнхөө хувийг ашигласан үдээс ингэж хараад байгаа ч улсын орн чинь бол үнэхээр бол байхгүй боллоо шүү гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Үнэхээр одоогийн энэ суучин үшээ гадаад гадагшаа бол Монголын газар нутгийг зарах аль хэдийн бол одоо тэр хойлоодоо хийчихэд шүү дээ. Одоо энэ ингээд цүнх харагч одоо үндсэндээ ингээд 3 дугаар ээлж нь сайн ингээд хоолцлоо шүү дээ. 1-р ээлж, 2-р ээлж, 3-р одоо 4-р ээлж нь орж иж байгаа байхгүй. Тэд нар бол ингээд нөө цүнх харсараа мэддэг хаанаас ямар юу болгож байгаа тийм. Одоо сая тэр нөгөө нэг хин баасан гишүүний ярьж байгаа зүйл шүү дээ. Одоо нэг дэлгэрсэн шүү дээ нэг яриа. Одоо тэр нөгөө хурц хурандаа юу ярьж байгаа тийм. Тэр бол яг үндээс бид нэр ингээд өө гэд гайхаад байгаа болоош тэр бол арсын хөрөнгөний тогтолцооны нөгөө нэг лобби гэдэг зүгээр энгийн зүйл шүү дээ. Угаасаа л их хурл гэсэн. Өөр нэрээр нэрлэгдэж байгаа байхгүй лобби тэр чинь хахуул хувилдаан тэл хахуул байхгүй. Тийм. Тэгэхээр энэ зүйл угаасаа нэрлэгдэж шүү дээ. Хүмүүсээс нуухын
Монгол улс чи яагаад тэрийг бол хуйлтаа хэл авах нандаа имийг бол далд ярьдаг тохиролцдог. Тэгээд урд нь бол ямар нэгэн байдлаар чамд урьдчилгаа өгч байгаа. Сонгуулинд тэгээд чамд хэлтүүлчих чинь гэсэн үг баггүй хахуул гэдэг чинь. Тэгээд үндсэндээ бол чи заавал юмнуудаа хийж үйлчлэх байх. Дээрээс нь одоо их хурл зарим хуулиуд дээр нь гар үсэг зуурна. Зарим өсөд нь гараад явна. Одоо тийм байж тээ. Одоо оюу толгойг асуу, таван толгой зөндөө олон хуулиуд дээр зарим гишүүдийг бүр гайхмаар шийдвэр гаргаад зарим нь бүр байхгүй болчихж шүү дээ. Үндсний аюулгүй байдлын асуудал ярьж байгаа. Тэгэхээр одоо энэ гарч байгаа хүмүүс дотроос ийм цүнх баригчдыг битээ гаргаач. Тэгээ ерөөсөө ингээд бүгдийг нь түүх мичээстэй байгаа шүү дээ. Хин юу хийж явж байсан. Ямар нэг сансраас гинт гарч ичээ нэр дэвшилж байгаа юм байхгүй байгаа даа. Яг тийм байгаа. Ер нь бол тэгээд энэ бүх асуудлуудыг яриад бол асар их юм байна л да. 30 жил бол олон асуудал хоригддаг. Хамгийн гол гарцаа энэ бүх асуудлуудыг үүсгэж байгаа юмгаа бид нар засах тийм бол асуудлууд яг нь суур өнгөр хүн ямар нэгэн байдлаар өвчин одоо тусаад гар өвчин өлтний юм толгойч өвдөд тийм бол тэрийг чинь одоо чинь өвдгөөд байгаа тэр өвчнийг үүсгэж байгаа шалтгаан өөр газар байж болно шүү. Тэрийг нь болох зүйлийг би бол юу гэдэг л да. Маш тодорхой товчхон том юмсэн шүү дээ. Энэ 70 колоничлтын дэглэмээ. 70 колоничлт Америк одоо чинь энэ долларын бол ийм хаанчлал манай 90 оноос хойш тогтчихлоо. Энэ хаанчлалыг устгахын эднэрийн гаргуул болсон энэ даварсан дэглэмийг төлхөн өнөө яа гэж байна. Эсвэл ашиглая. Бас ашиглана гэж тэднээс ашиглах юм үлдээгүй юм. Миний зүгээр одоо энэ системийг ашиглаж болохоор юм. Би одоо сая хувлаа хаан цаасыг мөнгө олох ухааныг тухайд гаргахад маш олон хүмүүс гайхсан гэж байна. Цаас эзэж Ватикан Марко Поло цаас мөнгө аваад очсон байл да хувлаа хаан чинь 20 жил зэрэгэд. Тэгээ Ватикан мөнгөний шатаас ингэнэ шүүхтуудаад цаас эзэж алтны үнэтэй болохгүй гэдэг. Өөрөөр хувлаа хаан цаасыг алтны үнэтэй болгосон. А би болохоос 12 жил явж ирэхдээ агаараас мөнгө харах арга нь болсон байна. Гэхдээ энэ системийг ашиглаж ийж. Тэгэхээр энэ системийг ашиглах хэрэгтэй байна гэдгээс тийм бодолтой байна. За хоёул энийг тэгээд тусад нь яриадаг уу? За өнөөдөр ингээд та Лүтергийн ярилцсан маш их баярлалаа. Тэгээд би бол өнөөдөр бол таны өнөөдрөөс эхлээд та ингээд миний Facebook page дээр та өөрийнхөө ажиллаж байгаа хүмүүст хэлээд ямар нэг юм шеэрлэх хэрэгтэй, олон нийтэд хүрэх хэрэгтэй юмдаг та надад шууд явуулаад байна. Тэгэхээр одоо би тухайн цаг одоо хэдхэн хоног л да. Хэдхэн хоног. Их сайн нөгөө корона юм уу гэж хүмүүс бөөн завгүй мавгүй байсан болохоор нэг сонгуульд анхааргүй. А яг нөгөө нэг сүүлийн тэмээний хүчгээ төрөө хийдэг байгаа шиг энэ яг энэ цаг үед л ерөөсө гол юм аа хийх хэрэгтэй юм байна. Гол их бууга тавих. Тэгэхээр тэр ажлаа би танд 100% дэмжинэ. Тэр би танд итгэж байгаа. Манай гэр бүл бүгд итгэж байгаа. Тэгэхээр одоо гар өөр угаасаа Монгол ясна гар барихгүй юм чаа. Би танд зөв хүндлээд ингээд ахын ясаар ингэж чаддаг. За би танд итгэж байгаа шүү. Тэгээд та хурдан гишүүн болоод ердөө өөрсдийг бас эхлүүлж миний ер нь амьдралын утга учир л да энэ амьдралын зорилго юм бол бид нар үнэхээр бол яг ингээд би одоо 60 хүрч байна. Одоо тэгээд ер нь миний одоо чинь өөр хүүхдүүд миний найз нөхөд ер нь тавхны Монголын ард түмний олон олон хүүхдүүдийн энэ ирээдүй бол бас бүрхөглөж байгаад миний сэтгэл эмзэглээд яваад байдаг. Би тэгээд энэ дэглэмийг анхнаасаа үлээж аваагүй. Одоо бол одоо чинь энэ дэглэмийг халах цаг болсон. Улаан очи сая ярьлаа COVID-19 тэгээд ер нь тэнгэрийн үеэр болж байгаа. Ийм учраас одоо бид нар хамгийн гол одоо энэ завшааныг шиглээд доторхлынхаа асуудлыг бол шийдэх юм боломжууд олж ирж байгаа гэж харж байна да. За их баярлалаа. За ингээд өнөөдрийн эхний уулзалт амжилттай сайхан боллоо. За тэгээд би хувьдаа бол болор ахыг бол дэмжинэ гэж бодож байгаа. Тэгээд баян голынхан бүгдээрээ наваад дагдаг хүмүүс надад итгээрээ. Одоо тэр 3 одоо сонгуульч 3 яг 3 дугаар сонгуул болгонд өөр болоод байгаа болохоор ерөөсөө толгой эргээд байгаа. Ирэх болгонд өөр сонгуул болно. Ол бол өөртөндөө тохируулж хийгээд байгаа хгүй өөрсдөө одоо чи анийг бол бодлант болоод байгаа шүү дээ. Татварг болох. Одоо хамгийн гол нь бидний одоо сэтгэл зүгшиж байгаа асуудалгаар нөгөө санал тоолдог машин, хар машин, Америк хар машин автораад тавьсан. Энэ машинаараа чинь Америкчууд олон удаагийн сонгуулиуд бол энэ Монголын төрийг гаднаас нь байгуулад байгаа. Компьютер тоогийн дөрчтэй. Яг үнэ тэгэл болоо. Би тэрийг харуулсан ондоо баримт киногийн оршуулсан үнийг тэр байгаа шүү дээ. Тэр тоол тодорхой хэн ч одоо ойлгох байна. Тэрийг одоо тоолохгүй л гэсэн үү? Тоолохоор болсон уу? Тоолохоор болсон. Тэгээд ямар нэгэн одоо чинь энэ дэндээс гараа тоолох тэгээд гараа тоолоо тэр машинаас зөрүү гардыг бол машиныг нь дагна гэсэн үед байгаа шүү. Ингээ хийцэн байхгүй. Тий. Ямар нэгэн юм чинь ойлгож байгаа юм шиг мөртлөө яваад хамгийн сүүлчийн дээр нь дахиад нөгөө тал руу мөрчиж байгаа байхгүй. А тэгвэл тэр бол жинхэнэ өстө босох шалтгаан болох юм байна. Тийм. Амар уу. Тэр бол жинхэнэ босох шалтгаан болох юм байна. За ингээд өнөөдрийн лайв үзсэн. Тэгээ энэ бичлэгийг дараа үзэх бүх хүмүүстээ баярлалаа. За сонгуульд маш зөв шийдвэр хийх хэрэгтэй шүү. Тэгээд өрдөө энэ бол өвөр хулгай хийжсэн, хэл ахуул, консенс хийжсэн, жидүү хийсэн бүх хүмүүсийг бол дахиж гаргаж болохгүй шүү. Хэрэв бид нар дахиад гаргах юм бол дахиад 4 жил хэрэл дунд, дахиад хямрал дунд амьдрэх шүү. За баярлалаа.
За баярлалаа. Одоо. Нөгөө